Яг ямар ч байсан Блумбергийн ярилцлагад орж байгаа танд маш баярлалаа. Өнөөдрийн шин тоогоор эхлэе л да. Тэрнийг хэлэхээр нийт халдвар авсан хүмүүсийн тоо коронавигийн халдвар авсан хүмүүсийн тоо олон улсад 2 сая давчлаа. Монгол улсад 30 хүнтэй байж байна. Тэгээд бид нар яг нэг талаасаа өвчин болон вирусын зүйл дээр анхаарал хандуулах ёстой юм шиг мөртлөө. Нөгөө талаасаа энэс үүдэлтэй эдийн засгийн импакт үр нөлөө нь ямар байх юм бэ гэдэг баг анхаарал анхаарал хандуулаад байх шиг байна. Зүгээр яг одоогийн нөхцөл байдал яг ямар байгаа юм бэ гэдэг талтай маш олон санал бодол байгаа. А гэхдээ өнгөрсөн хямралуудыг урдаас нь харж бас өнгөрсөн хямралуудыг гатлахад гол үүрэгт оролцож байгаа үеийн танд ямархуу ажиглалт юу байгаа юм бэ? Яг одоогийн байдлын нөхцөл байдлыг ямархуу байгаа юм бэ? Яг өнгөрсөн хямралууд гэхэр хамгийн том хямрал маань 88-93 оны. Одоо шилжихрүүлээ систем маань дампуурад гадаад төлбөр тооцоо гэж байхгүй болоод тэгээд долларгүй улс чинь дотоодын нийт бүтээгдэхүүн бараг 60-70% хүмсэн. Аж ахуйн нөхцөлд маань ихэнхдээ дампуурсан. Ажилгүй л маш өндөр түвшинд ирж ирсэн. Ийм хямрал байдаг л да бидний хувьд бол. За тэгээд жижиг хямралууд манад бол нилээх тохиолдсон. Хамгийн сүүлийнх нэг үйлдэл 13 оны одоо нүүрс 130-аас нэг $30 хүртэл өндөг. Тэр хямрал одоо супер циклин гэж ярьдаг бид нар. Уул уурхайн супер цикл унж байгаа тэр хямрал. Тэр иймэрхүү хямралуудыг харцсан учраас одоогийн энэ хямралыг ингээ харахад энэ тис өөр юм байна бас. Яг нь төстэй зүйлүүд байна. А гэхдээ энэ хямрал чинь эрүүл мэндийн одоо юу гэдгийг шалтгаантай. А тэгтээ эдийн засгт нөлөөлдөг. За тэгчихсэн нөгөө social distancing буюу тий хүмүүс аль болохоор зайгаа барих гэсэн энэ эрүүл мэндийн шийдэл биш үү? Энэ проблемын шийдэл маань өөрөө эдийн засгийн нөлөөтэй болчиход байгаа учраас хоёул бие биендээ нөлөөлөд байгаа юм чи. Хэрэв бизнесээ чилээдээ явуулах гад идэвхжүүлэх гээд үзэх юм бол эрүүл мэндийнхээ бид нарын хямралыг улам гүнзгийрүүлэх гээд байна л дээ. А гэтэл энэ эдийн засгийн хямралын шийдэл нь өөрөө энэ эрүүл мэндийн хямралаас хамаарат байна л дээ. Энэ эрүүл мэндийн дайны одоо үр дүнгээс хамаарах гэдэг байгаа хөөхгүй. Юу сэргэлт маань. Тэгэхээр аль зэрэг хугацааны дараа хизээ сэргэлт ирэх юм гэдэг бид нар энэ эрүүл мэндийн дайны одоо үр дүнгээс л харна шүү дээ. Дэлхийн нийтээр л юм ба. Яг хизээг 9 сар юм уу, 12 сар юм уу, 24 сар юм уу те энэ эрүүл мэндийн дай маань өөрөө гэдгийг одоогоор тааж хэлэхэд хэцүү байгаа боловч яг математик загварчлал модельүүд бол бүгд хийж л байна л дээ. За тэгээд араас нь эдийн засгийн нөлөөгөө бид нар ярих хэрэгтэй юм л дээ. Тэр ингээд бодлогын хувьд бол маш хэцүү сонголттой юм хэцүү юм л урд өмнө үзэгдээгүй хараагүй хамгийн ганц одоо маш ойлгомжтой нотлох гэхэд Америкт бий болж байгаа ажилгүйдлийн тоо байна л дээ. Хизээч урд өмнө үзэж байгааг тоомжтой юм чи. 3-7 оны дотор 16 сая хүн ажилгүй болно гэдэг бол Америкийн эдийн засгийн тэр өмнөх одоо хямралын үеичсэн 29-33 хямралд ирчихсэн бидний үзээгүй тоо байхгүй. Маш том тоо байхгүй нөр. Тэгэхээр нэг асуулт хүмүүсийн донд байдаг юм хэлээ. За тэр хаа олон Америк ер нь Монголд яагаад хамаатай юм бэ гэдэг асуулт өгдөг шүү дээ. Үнэн. Сая энэ дээр ч гэсэн манай энэ засгийн газраас хийж байгаа бодлогууд за энийг тайлбарлаж байгаа эдийн засгийн байр суурьүүдийг ингээд анзаараад байхаар нэг юм дутуу ойлголт явагдаж байна л дээ. Монголын эдийн засаг хятадын эдийн засгаас маш өндөр хамааралтай нь үнэн. Энэ дээр марх хүн олддггүй. Гэтэл хятадын эдийн засаг маань өөрөө яг ямар эдийн засаг юм бэ гэдгийг хүмүүс бас дутуу мэддэг юм шиг байна. Зарим эдийн засгийн нэг буруу ойлгодог ч байж магадгүй. Дэлхийн нийтийн нийлүүлэлтийн шугам байна л дээ. Түүхэд бараа болоод борлогддог энэ шугам дотор хятад маань яг дунд нь байдаг эдийн засаг шүү дээ. Түүхэд аваад борлуулад Европ Америкийн зах зээл хөгжиж байгаа зах зээл за тэгээ мэдээж дэлхийн нийтэд борлуулдаг гол дэлхийн үйлдвэрлэгчдийн нэг нь болсон шүү дээ. Тэгэхээр худалдан авахч талд нь хүндрэл үүсэх юм бол мэдээж хятад маань бараа зарчих. Хятад хэцүү. Тэгэхээр тэд нар үйлдвэрлээс хэдий сэргээсэн ч гэсэн дараагийн худалдаа дах хүмүүс нь сулрцсан байгаа бол эрдэлт нь тэдний эдийн засгийн тэдний хэмжээний одоо үргү зардал гэдэг юм уу үр зээл нэмэгддэг юм уу эсвэл ажилгүйдлийн нэмэгдэн гэсэн үг шүү дээ. Нэг ёсны хятадын өөрийнх нь гаднаас юм авах тэр эрдэлт нь буурж байгаа гэсэн үг л дээ. А энэ бол бид нарт шууд нөлөөтэй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар Монголын эдийн засгийн өнөөдрийн одоо юу гэдгийг юу хаана яад нөлөөлөх үү гэдгийг харахын тулд хаана юу болоод байгааг бид нар маш сайн ажиглах хэрэгтэй л дээ. Дэлхийн маань өөрөө яг хэрхэн
одоо эдийн засгийн хувьд эрэлтийн илүүлэлт нь яаж тэнцвэрчж байгааг бид нар байнга гарч. Сүүлийн энэ одоо юу гэдэг нь тэнцвэр хаана алдаа тэнцвэр алдагдаад байгааг гарах хэрэгтэй л дээ. Мэдээж олон улсын байгууллагууд байна энийг хардаг. За мэдээж рейтингийн нөгөө одон гурван том компани маань байна. За тэгээд нөгөө байгууллагуудын одоо том том төв банкуд нь за дээрээс нь сангийн хаан засгийн газар эрдэмтдийнх нь нийт дүгнэлтүүдийг л бид нар сайн харж авах хэрэгтэй юм л даа. Тэгэхээр ялангуяа ихний хэсэгт одоо дүгнэж хэлэх юм бол мэдээж хэрэг эдийн засгийн болж байгаа нөхцөл байдлыг дүгнэх гэж чармааж байгаа. А гэхдээ эдийн засгийн бол мэдэх аргагүй, а улс төрчд бол бүрч мэдэх аргагүй. Гол зүйл бол вирусээсээ шалтгаалах нь байна гэж болов. Нэгдүгээр хинд. Хоёрдугаар хин энэ хиний зөвхөн үгийг их татмаар байна л да. Нобелийн шагналтай Кругманы үгийг. Одоо энэ ковид гэдэг энэ вирусын хоёр өдөр чинь календарын баг эдийн засгийн хоёр жилдээ тэнцэнэ гэж. Нэгс тийм хурдан өөрчлөлтүүд ороод байна. Бидний хүлээлтэнд. Эдийн засг гэдэг чинь дандаа л хүлээлтийн тухай шүү дээ. Эдийн засгийн бодлого гэдэг чинь ирээдүйд болох гэж үйл явдлын хүлээлт тэрнээ зориулагдсан л одоо бодлогоч шүү дээ. Хэрэгжүүлэхэд зориулагдсан зүйлүүд. Ирээдүйд нэг юм болох нь л гэсэн төсөөлөл төр. Тэгэхээр энэ бодлогоч ч өдөр болгоо өөрчлөгдөд байна л гэсэн санаа л дээ. Тэгэхээр 16 сая хүн ажилгүй болно гэж бид нар Америкийн эдийн засгийг бол хинч хизээч 3 сарын өмнө төсөөлсөнгүй шүү дээ энэ чинь. Гэхдээ энэ маань одоо бодит байдал болчихлоо шүү дээ. А тэгвэл яг энийгээ дагаад эдийн хэмжээний цан одоо юу гэдгийг дэмжлэг өгөхгүй бол эрэлт бол огцон бүр унах юм байна гэж. Бараа борлуулалт одоо юу гэдэг юм үйлчилгээ бүх юм дээр уналт үүсэх гэдэг нь шүү дээ. Энэ цаана санхүүгийн болон үйл хөдлөл хөрөнгө гэдэг нөлөөнүүд ингээд дамжиж явна шүү дээ. Тэгэхээр энэ нөлөө чи өөрөө хэдтэй эдийнс яд нөлөөлөх юм бид нар яд нөлөөлөх гэдгийг л бид нар маш тодорхой харж байгаа. Тэгэхээр тодорхойгүй нөхцөл байдалд бодлого хэрэгжүүлж байгааг бүгд л ойлгож л байгаа юм л даа. Тэгэхээр дахиад энэ дээр бидний бас хямралын үед хийдэг арга хэмжээнүүдээс одоо юу гэдгийг том одоо миний бодлоо шүү дээ. Алдаа бид нар хийгээд байгаа юмнуудын нэг нь хоёр төрлийн бодлогыг бид нар хооронд нь холиод байна л дээ. Тэр нь юу юм гэхээр зөөлөх бодлого, дэмжих бодлого гэж хоёр өөр юм байна. Нэг нь антидепрессант гэж ярддаг. Одоо үүсээд байгаа стрессүүдийг зөөлөх. А нөгөөх нь болохоор би болцсон эдийн засгийн буцаага сэргээх асуудал гэхгүй дэлх эрэлтийг нэмэх, нийлүүлтийг нэмэх. Энэ хоёрыг мэдээж давхурддаг үе гэж би. Гэхдээ энэ хоёр чинь маш одоо юу гэдэг ойлгомжтой салах ёстой байхгүй бодлоо. Мөнгөний зарцуулт маань өөр байх ёстой байхгүй. Яг юуг юун зарцуулаад байгаа? Зөөлгөд зарцуулж байгаа мөн сэргээх зарцуул. Стимулус гэж яриад нь шүү дээ, дэмжлэг гэдэг юм те. Тэгэхээр нийт эдийн засгийн одоо энэ гадаад орнуудын туршлагач одоо валютын сангийн дээр вэбсайт дээр бүлэн 100 хэдэн гишүүдийнх нь бүгднгийнх нь авсан арга хэмжээнүүдийн за мэдээ томчлуулын нь бол бид нар хэвлэл мэдээлэл сайн сонсож байгаа. Манаач гэсэн дэр дотор байж байгаа. Гэтэл энэ зөөлөх, сэргээх хоёрыг холиод ярьчих юм бол хүнд маш ойлгомжгүй болт юм л тань маань. Дээрээс нь эдийн засгийн бодлого маань өөрөө байгаа онохоо хэлэт гэлж байгаа. Алдах магадлал маш их байгаа гэх хэрэггүй. За хин тухай дараад нь хэрэг зүгээр. Миний ерөнхий одоо өөрийн асуултанд хариулахад бол энэ тодорхойгүй орчин гэдэг чинь өөрөө бид нарыг эхлээд юуны өмнө энэ зөөлөх луга анхаарах зүйл гэдгийг хэлээд нэг нь сэргэлт тодорхойгүй юм шүү дээ энэ чинь. Тэр энэ эрүүл мэндийн шалтгаанаас бий болсон энэ хямралын өрнөл энэ одоо ингээд өдөр болгон өөрчлөгдөж байгаа нөхцөл байдал чинь бид нарыг дэлхийгээр нь ямар байдалд авчирсан бэ гэхээр энэ процесс урт юм байна шүү гэдгийг л ойлгуулад байгаа. Бас маш хурдтай өрнж байгаа гэдэг. Маш хурдтай өөрчлөгдөж байна гэдэг. Тэгэхээр хямрал гэдэг одоо энэ дагаад ирж байгаа эдийн засгийн хямрал шүү дээ. Энэ эрүүл мэндийн дайнаас болоод дагаад ирж байгаа эдийн засгт ирж байгаа хүндрэл гэдэг процесс аваад яг цэвэр эдийн засгийн хэсгийг ярилцдаг байлаа. Энэ эдийн засгийн хэсэг нэгдүгээр тодорхойг нь ойлгомжтой зөв эрүүл мэндээс бол. А хоёрдугаар нь бодиттой хүндрэл бол байгаа. А энэ бодиттой хүндрэл нь 3 сарын биш ээ. 6 сарын ч биш. Магадгүй эн чинь 18 24 сараар нь бид нар эдийн засгийн өмнөх зурга өөрчлөхгүй бол болохгүй. Тэгжээж бид нар төрүүчийн тэр эрсдлээс хамгаалдаг зөвлөх хэсгээ зөв төлөвлөнө. Тэгжээж бид нар тэр ирээдүйд бий болох тэр сэргэлтийн арга хэмжээнүүдийг ч зөв төлөвлөнө л дээ. Одоо бүгдийг аваад энэ ч ингээ холчглаа шүү дээ. Юм тодорхойгүй байхад ийм урт процесс дээр байх хэрэгтэй юм ээ. Энэ өөрөө бидний хувьд бол маш хэцүү. Айгүй бол үргү зардал маш их гарах байхгүй бид нар энэ хугацаанд. Хэрэв баримжаагаа олж чадахгүй бол. Тий. Одоо энэ
нийт хямралын процессыг бид нэр 3 юм уу 9 сараар харах юм. Ялангуяа энэ засгийн газраас одоо авч хэрэгжүүлээд байгаа арга хэмжээний үнд мань их их нэг 3 6 сар гэсэн нэг юм богинохон юм уу яриад нь шүү дээ. Хамгийн сүүлд л одоо энэ өчигдөр гарсан тэр хэрэглэгчдийн зээлдэр 12 сар гэдэг ойлголт гарч ийн л дээ. Гэтэл хямрал маань магадгүй 24 36 сар бол яах вэ энэ чинь? Миний бодлоор магадлал маш өндөр байхгүй. Өмнөх хямрал бол одоо дунджаар нэг 5 6 жил үргэлжилсэн гэдэг тооцох юм бол. Ер нь хямралч нь өөрөө юм л дээ. Нэгдүгээр буруу тооцоолсон учраас хямрал бий болж байгаа. Бэлтгэл муутай учраас хямрал бий болж. Энэ удаагийнх бол бүр бүгдэнд нь нефт орж иж байгаа хямрал. Тэгэхээр энийг хинж тооцоолоогүй хинж бэлдээгүй байсан. За тэгэхээр огцом уналт бол байх нь ойлгомжтой. Уналтаа зогсооно гэдэг чинь тогтворчих төв шиг ярьж байгаа. Унаад ирчихлээ шүү дээ тогтворчих чинь. Энэ процесс өөрөө яаж тогтворжуулах уу гэдэг чинь одоогийн хийж байгаа алхмууд нь багхгүй. Тогтворцсны дараа буцаагаас сэргээн гэдэг нэг бодлого байна зөв. Тэгэхээр энэ нийт процесс маань өөрөө 3 сарын процесс биш шүү дээ энэ чинь. 12, 18, 24 сараар нь төлөвлөх ёстой маа. Тэр танаас санджаа бол 12 оны төгсгөл хийжсэн тэр одоо юу гэдэг хямралын бодлогод маань 3 жилийн хөтөлбөр гэж бид дандаа олон нийтэд мэдээлжсэн засгийн газартаагаж тэгэ тохирж исэн шүү дээ. Тэр бол төлбөрийн тэнцлийн хямрал байсан. Нүүрсний үнийн уналт, валютын ханшны сулралт нь өөрөө яаж ажилгүйгээр инфляцид нөлөөлөхгүйгээр баг орлогт иргэд хамгаалал гарах вэ гэсэн хөтөлбөр шүү дээ. Ерөнхий санаа маань. А гэтэл одоогийн энэ хямрал чинь дахиад 2-оос 3 жилийн хөтөлбөр байх хэрэгтэй юм аа. Тэгэхээр бид нар харах өнцгөө бас өөрчлөх хэрэгтэй гэдэг үү? Тис өөр болно шүү дээ энэ чинь. Төлөвлөж байгаа арга хэмжээнүүд маань өөр болно шүү дээ. Зүгээр нэг юм түрээсийг өөрчлөөд одоо бид түрээсийн үнэ болгоцсон бол татварын хөнгөлнө гэж л эхэллээ шүү дээ манай хямралын багц маань. Гэтэл чинь нөгөө урд байгаа хямралаа ерөөсөө сайн хараагүй байсан гэсэн үг байхгүй юу? Дараад нь ви хэлбэртэй өсөлтийг маш 2-3 хоног ярьлаа. Одоо ч зарим нь ярьж илвэн. Гэтэл чинь ийм хурдан өсөхгүй энэ чинь майкигийн нөгөө сүүш гэдэг тэмдэг үүд чтэй тийм. Иймэрхүү хэлбэртэй л гарал байх болов уу гэж одоо нийт дэлхийн эдийн засгийн хүмүүс ярьж илвэн. Миний ч бодлоор ч гэсэн нэг тэмэрхүү болох байгаа. Энэ сүүш нь аль зэрэг удаан юм бэ гэдэг асуулт байгаа байхгүй юу? Тэр бол нэг одоо энэ хямралын өмнөх төвшөндөө эдийн засгууд буцаж эртэл бол нэг 18-аас 24 сар байгаа гэж харж байгаа байхгүй юу? Тэгээ ёролдоо бас өрснөө үсгийг хэлэх аргагүй. Ямар ч болцоо. Яг гэвэл энд бид нөгөө ёрол гэдэг чинь бид нар аль зэрэг зөвлөхөөс хамаарах зүйл шүү дээ. Зөвлөх юм бол бид нар ингээд эндээс буцсан зөв үү? А зөвлөх юм бол бүр доошоо унаад буцсан шүү дээ энэ чинь. Тэгэхээр ёрол хаана байгааг мэдхэд нэгдүгээр хэцүү. Тэгэхээр энэ төгсгөлөө харж яд нэгдүгээр ёролоод юм бол хоёрдугаар энэ бидний авж байгаа арга хэмжээнээс хамаарах байхгүй. Тэрв анзаарч байгаа бол одоо энэ германч үү гэдэг юм уу америкч үү гэдэг юм уу японч үү гэдэг юм за хятад бол бүр маш хүчтэй хийсэн. За тэгээ маш олон улсууд дээр одоо энэ дээр дайн бол одоо баг лидер нь бах. Авж байгаа арга хэмжээнүүд нь бүр ихэд маш том байхгүй. Ихэнх нь байга зүв оноод байгаа шиг байна. Тэгэхээр тэдний ёрол бол эртхэн шиг иргэн гэсэн үг л дээ. А манах буруу хүлээлттэй удаан явцсан учраас арга хэмжээнүүд маань байга онхоо болоод хэрэгжих шатандаа гацаад цаг алдаад ингээд хэдүүлээ нийт дараад нь хэрэггүй одоо энэ чинь гинтийн зогсолтоос бий болж байгаа хямрал шүү дээ. Эрэлт нийлүүлэлт борлуулалтын гинтийн зогсолтлоо эдийн засгийн зээлийн шивжч гэсэн. Тэгэхээр энэ гинтийн зогсолтоос болж байгаа энэ хямралыг бид нар авчиад уртсчихж байгаа байхгүй нэг эмчилгээнүүд ээ. Хойшлуулаа. Нэгэсний чинь хүндрэлийг бид нар одоо дам нөлөө гэж ярьдаг юм л дээ. Нэг бусад салбарлуу ингээд нөлөөлөлд явчаа. Энэ дам нөлөөнүүд нь бид ингээд чөлөөтэй уртсчихлаа л дээ. Үерийн уусыг уртсчихж байгаа тэл ижилхэн л дээ. Ул нь жалгаар ч юм уу одоо шуудгаар л уусах ёстой юм л дээ. Монголд авч явуулж байгаа арга хэмжээний талаар хоёулаа ярьслахын гол хэсэгт мэдээж хүндэж ярина зүгээр. Та өөрөөч мэдж байгаа хүмүүс бол одоо бол нэг яг энэ цаг үед бол нэг тийм богино санах хойтой болсон шүү дээ. Юм одоогийн хямрал байтал өмнөх хямрал хизээ боллоо гэхэд цаг хугацаатай нь юу боллоо гэж ярих хэлэхэд хэцүү. Ер нь сүүлийн нэг сонирхолтой байх үднээс сүүлийн нэг одоо 20 жил болсон хямралуудыг бас цус дурдаад явуул л одоо ер нь 88-аас 93 эсвэл тэрний дараа нөгөө Азийн 97 оны хямрал аа тэгэнгүүтээ дараа нь 2008 оны хямрал гэж мэтчлээ. Азийн хямрал бол яг Монгол яд нөлөөлж ирсэн. 2000 оны dot com ч юм уу тэд нар бол манайд баг нөлөөтэй л дээ. Яг бол манайх нөгөө
глобалчил одоо энэ олон улсын санхүүгийн харилцаа гадаад өрнг оролт за манай экспорт ч бас юу байлаа те эдийн засгийн багтаамж маань ч жижиг юм байсан тэгэхээр нөлөөнүүд их баг байдаг л дээ ерөнхийдөө ингэ ажиглах юм бол хамгийн том одоо эдийн засгийн нөлөө томорцсны дараа орж ирсэн ямарл маань сая энэ уул уурхай нэг супер цикл гэдэг юм бий болоод нүүрсний үн тэнгэрт гараад нефт 120 хүрээд буцаад нүүрсэн төрүүлж унаад нефт нь 120 дээр үлдээд нэг жил гаруй явлаа шүү дээ нэг хайч үний ажил юм л да. Энэ нөлөөг бид нар яг 13 14 онд харсан л да. Энэ бол биднэрт бол төлбөрийн тэнцэлтэр бол маш том сөрөг. Жилийн 4 тэрбум доллар буюу одоо юу гэдгийг төлбөрийн урсгал тэнцэлтэр 4 тэрбумын алдагдалтай явж исэн уу шүү дээ. Энэ өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний 40% байхгүй. Ийм их алдагдалтай явж байгаад энэ санхүүжилт нь байхгүй болчихно гэдэг бол ер нь том хямрал л да. Яг сонгодог хямрал байдаг хямрал. Тийм учраас бид нар ч гэсэн авсан арга хэмжээнүүд нь ер нь байгаа онол гарсан л дээ. Тэмдэг зүгээр ханш сулрах нь бол зайшгүй тохиолдол. Энэ өөрө инфляци өсөгдөг учраас 14% инфляци төс юм чинь бид нар энийгээ яаж барих уу гэдэг дээр нь үн тодорхойлохыг хийгээл. Тэгээ араас нь ажлын байраа хамгаалахад гээд ипотек өргөжлүүлээд тэгээд инфляци буулгаад 2 дээр буулгаад бид нар хямралаас гарч ирж байгаа юм л да. Тэгээд 17 оноос манай түүхэн эдийн үн буцаад зүслээ шүү дээ. Яг л энэ өөр түүхэн эдийн үнийн хямрал хэрн төлбөрийн тэнцэлд улсын валютад нөлөөлснөөр л хямрал байсан учраас хэрн буцаа сэргэж хэрэг нь маань ингээд гайгүй болж байгаа тийм хямралын одоогийн хямрал бол тэрнээс тийсгүй шүү. Блумбергийн одоо датан дээр бол яг бүх Монголын талаар мэдээлэл бол бүгдэр байж байгаа тийм л да. Тэгээ зүгээр тэн дээр хараад үзэхлээр одоо таныг яг Монгол банкны ерөнхийлөгч байхад бол анх инфляц нэг оронтой тоонд орж ирсэн сүүлийн 20 жилийн туршид хамгийн анх удаага нэг одоо single digit гэж ярьж нэг оронтой тоонд орж ирсэн. Энэ бол том амжилт. Энэ бол үнэхээр хэлэх ёстой нэг дүрт. А зүгээр яг одоо жишээлбэл 90-ад оны үед гээл да 88-аас 92 оны үед гэхэлэр тэр үед инфляц хэдтэй байсан. Тэр чинь 300 400-ын тухай бид нар ярьж байгаа шүү дээ. 300 400% инфляц. Инфляц. Зээлийн хүү сарын 15-аас 20% тухай ярьж байгаа шүү дээ. Сарын. Тэр хямрал жилийн болсон шүү дээ. Одоо тэр үеийн хямралыг харьцуулахад маш хэцүү л дээ. Тэр чинь нөгөө эдийн засаг 60-аас 70% агшин гэдгийг юу нэг хүмүүс үзээгүй л дээ. Тэрийг мэдхгүй ихэнх нь мартцсан. Тэгээ үр дүнд нь системээ өөрчиллөө шүү дээ. Нөгөө коммунист систем чинь салаад энэ чинь хоёр том юмны давхар хямрал бид нар явцсан юм л да. Улс төрийн системийг өөрчилж байгаа эдийн засгийн тэр том уналт чинь яг л байхгүй хоосон болцсон л да нөх систем маань. Зөв талбад улс төр сүйрүүлсэн, шилж хөрвөл төр сүйрүүлсэн. Энэ социалист лагерийн хамтын ажиллагаан дээр сүйрүүлсэн үйлдвэрлэл, ажлын байр, тэр бүх зээл одоо тэр үйлдвэрлэлийн тэр тогтолцоо маань байхгүй болцсон юм байна. Тэр бол тис өөр хямралын нэг үндсгэл гэдэг бид нар харж байгаа. Тэгэхээр бас их сонин сонсох юм. Тэгэхээр 20 гаруй жилийн өмнө инфляцийн хувьд бол инфляц буусан тохиол бий бий. 10% орж ирсэн тохиол. Гэхдээ ийм маш багны хувь. Нам доор төвшөнд буюу одоо юу гэдгийг тийм 5-аас доош орж ирсэн түүхэл их баг байдаг л дээ. Гэтэл яагаад ингэж инфляцлуу тэгж их хүчтэй зөөсөн юм бэ тэр үед гэхээр нөгөө ханш одоо төлбөрийн тэнцэл дээр ээж байгаа хямрал маань одоо австралид жижиглэн л дээ. Австрал доллар ч одоо юу л 13 онд Америк доллартай бараг тэнцэж ирсэн шүү дээ тий. Одоо бол тал нь багчаад байгаа байхгүй. Тэгэхээр нөлөөлөл бид нар төштэй байгаа. Тэгэхээр энэ уул уурхайн уналт чинь өөрөө тэр том төлбөрийн тэнцлийн алдагдал чинь өөрөө заавал ханш сулхаас ханш нь өөрөө эргэж инфляцтай нөлөөлнө. 14% инфляц ч одоо 20% юм уу 30% юм уу тий. А гэтэл инфляцинд нөгөө баг орлоготой иргэд болон дундаж давхаргүй шүү дээ. Нөгөө төгрөг орлоготой төрг зарцуулттай давхаргуу маань хамгийн их өрцдөг гэхгүй. Өмнөх хямралуудын туршлага өөр юм л дээ. Тэгэхээр тэднийг хамгаалахын тулд бид нар инфляци буулгаж авч байгаа шүү дээ тэр чинь. А тэрнээс төгрөг орлоготой доллар зардалтай хүмүүс шүү дээ. Тэдний хувьд л мэдээж ханш шин сулрал бол хүнд хэцүү туссан л дээ. Энэ бол тийм амаргүй ч бас амархан процесс биш мэдээж хүнд. Гэхдээ энэ чинь сонголтын асуудал байхгүй. Гэхдээ энд нэг олон сонголт бас байхгүй л дээ. Яагаад тэгэхээр одоо ихэх үзэгчдийн маань бас талаас илүү хөв нэг Gen Z гэж ярьдаг дандаа шин системийн дараах улсууд байгаа учраас одоо жишээлбэл хилцүүгнүүд бол бидэн шүү дээ байдэн шүү дээ 9-ийн тос гэхээр яагаад 9-ийн тос гэдгээр нэрлэж байдаг юм талах төгөрөг хор байсан та адилхан юм одоо болохоор тэр үед нэг юмрол цөл пал хийдэл орсон тэр нь хямрал байсныг одоо хүмүүс тэр болгон бас анзаарч харддаггүй юм шиг санддаггүй юм шиг хямралыг ингээд
орж байгаагаа мэддэггүй байхгүй. Тэгээд доор ирж байгаа цэгийч бас мэдэрхэд хэцүү. Ер нь хямрал гэдэг нь өөрийнх нь одоо үгнийх нь цаад агуулга нь өөрөө дэр байхгүй. Бид нар огт үзэгдээгүй мэддэггүй хүлээлттэй ирс өөрчлөлттэй тийм орчныг л хямрал гэдэг юм л дээ. Гэтэ муу тал руу гоо шүү дээ тий. Сайн тал руу гоо шүү дээ. Тэгээд хямрал гэдэг мань өөрөө нэг тийм одоо юу гэдэг эдийн засгийн бодит одоо агшилт гэж ярьдаг. Эдийн засаг хинч эдийн засгийн агшаа гэж одоо өглөө босоод ч юм ажиллаа төлөвлөөд нам засаг төр бодлого боловсруулдаггүй шүү дээ. А гэтэл хүлээгдээгүй нөхцөл байдал үүссэн учраас эдийн засаг нь хасхлагаа ороод агшаад ажлын байр багасч ийн гэсэн үг шүү дээ юм чинь. Тэгэхээр энэ хямралын өөрийнх нь анатомийг бид нар бас сурж үнэ анхудаа болж байгаа зүйл биш. Дэлхийгээр энэ ч одоо миний л мэдхийн одоо сүүлийн 100 жилд одоо нэг 40-50 хямрал үүсэх шиг боллоо. За санхүүгийн хямрал бол бүр тэрнээс олон 6-700 харах шиг боллоо. А бүр том одоо депрешн гэж ярьдаг зүг. Он удаан жил үргэлжилсэн агшилт юм л да. Тэр бол чинь одоо тэр 29-32 оны тайлал нь бүр дэлхийн 2-р дайнаар дуусч байгаа шүү дээ. Тэр чинь дэлхийн депрешн болоод тэ. Тэгэхээр энэ маань өөрөө ингээд одоогийн энэ хямрал бол миний бодлоо зөвхөн нэг тийм шин онцгой өөр өмнө үзэгдээгүй хэний ч мэдэхгүй тийм хямралуудын нэг л дээ. Тэг гол эрүүл мэндийн юутай дайнтай цуг явдаг тийм хямрал болчихлоо л дээ. Энийг одоо юу гэдгийг Америкийн дээр ажил гүйдлийн тооноос маш ойлгомжтой харсан. Хизээч үеийн тоо бид нар харж байгаа, үзэгдэж байгааг. Хоёрдугаар Америкийн төв банкны энэ бусад дэлхийн бүх төв банкуд засгийн газруудын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдээс арах юм бол хинж хизээж хэрэгжүүлж байгаагүй тийм их арга хэмжээ авч ирсэн чинь. Маш олон хууль дүрмээ ихэнх нь өөрчлөж байна. Герман хизээж байгаагүй бодлогоодыг хэрэгжүүлж хэлж байна. Америк хизээж байгааг одоо 4-р өдөр хэвэл аж ахуй нэгжид өгсөн зээлийнхээ 95% нь Америкийн төв банк худалдаж авахар шийдвэрлэлээ шүү дээ. Үзэгдэж байгаагүй шийдвэр. 30 онд ийм төсөлтэй шийдвэр гаргаж ирсэн. Тэгэхдээ тэрнээс хойш энэ ч одоо юу 90 жилийн дотор үзэгдээгүй шийдвэрүүд байхгүй. Нөхцөл байдал маань ч гэсэн үзэгдээгүй нөхцөл байдал. Тийм учраас шийдвэрүүд нь ч гэсэн урд өмнө стандарт шийдвэрүүд энэ юмд эмчилгээнд бас хэрэглэхгүй байна л дээ. Тэгэхээр энэ эрдэмтдийнхээ гадаад нөхцөл байдал дээр болж байгаа шийдвэрүүдийг бид нар хараад сайн ойлгох л учиртай юм л дээ. Яг аль бодлого нь яг ямар бай онох гээд байгаа, үр нөлөө нь яг юу юм бэ гэдэг. Энийг л бидний ярьдгаар одоо энэ эдийн засгийн шинжлэх ухаан маань өөрөө юм шүү дээ. Дэмжлэг гэж яриад байгаа юм чинь зөөлөх дэмжлэг юм уу? Сэргээх дэмжлэг юм уу? Зөв. Итгэвчүүлэх дэмжлэг юм уу? Яг хаан байга онох юм бэ л гэдэг асуудал байна. Манайх холиод байна л дээ. Энэ л бидний одоо юу гэдэг юм. Яг тэгвэл нөх хүлээлтчих гэс хурдан зэрэн гэсэн хүлээлтэн дээр л бүх нөгөө бодлогоо авчи төлөвлөд байна л дээ. Ийм хурдан сэргэлт энэ дотор байхгүй гэдгийг л нэгдүгээр юуны өмнө энэ хүлээлтээ бүгдээрээ суудаад нэг өөрчилчихмөр байгаа. Энэ 24 сарын доор хаяж хөтөлбөр юм байна шүү гэдэг. За нэгэнт 24 сарын хөтөлбөр юм бол энэ дотор зөөлөх хэсэг нь юу юм? Тэр дэмжлэг өгөх хэсэг нь юу юм? Тэр сэргээх хитгчүүлэх хэсэг нь юу юм? Дараалал нь ямар байх юм гээд. Тэгэхээр энэ дээр бас нэг баримжаагаал одоо ярьсан хоёр дахь хэсгээс нэг ойлгох зүйл гэдэг юм бол хямрал бол удаан үргэлжилдэг шүү. Доот нь 2 жил, дээд нь одоо сүүлийн хямралтай харьцуулахад бол 5-6 жил үргэлжилсэн. Тийм учраас энэ үед нэг 3 сарын хөтөлбөр зэмүү зарлаад ч юм уу энийгээр давж гарна гэж байхгүй шүү гэдэг л ойлгол. Энэ улам хямралыг гүнзгийрүүлэх аюул бий. Энэ бол байгаа онохгүй бол зах зээл чинь, иргэд чинь ажил хөдлөмөр эрхэлж байгаа хүмүүс чинь энэ шийдвэрт итгэхээ хүлээж эхэлчихэж байгаа юм байна. Тэгэхээр дараа дараагийн шийдвэрийн нөлөө нь бараг байхгүй болчихно. Энэ өөрөө агаад нэг тал нь. Нөгөө тал нь болохоор энэ хямрал чинь ингэж одоо юу гэдэг дам нөлөө гэж яриад байна шүү дээ. Дам нөлөөг нь зогсоохгүй л энэ чинь ингэж цаашаа ингэж явад үгүй шүү дээ. Хамгийн наазах юм шиг л үйл хөдлөнгөө өмнөд нөлөөлөж эхлүүл яах вэ гэж тийм. Ача та өрх гэр бүх хүмүүст хамаатай хамгийн чухал сэдвүүдийн нэг болж эхэлнэ шүү дээ. Яг зүгээр иргэд ойлгохгүй гэж магадгүй л дээ. Энийг зүгээр баг зэрэг ухаа тайлбарлаж өгч болов уу? Яг л үйл хөдөлгөөнгийн үн унлаа гэж бодоход зүгээр одоо энд 3-р хороллын иргэнд яаж нөлөөлөх юм чинь. Бидний амьдрал 90 оноос хойш өөрчлөгдсөн юм байна. Энэ зах зээлийн тогтолцоо л дээ. Хувийн өмч зах зээлийн тогтолцоо. Бид нар амьдралаа яаж явуулдаг юм гэхээр энэ өмчөө нэмдэг хөдөлмөр эрхэлдэг би болгсон одоо
баг багаар ингээ би болоод 20 30 жил өрөмтлөлөө би болгож байгаа. Зарим нь яг хоёр өрөө байртай, зарим нь хоёр компанитай ч гэдэг юм уу те. Ингээд янз бүр л байна л дээ өвдөн маань 30 жилийн дотор. Тэгэхээр энэ болгоны үнэлгээ унах нь бүгдэд л нөлөөлнө л дээ. Энэ олон жилийн хоригдлын аяачаад унахчихж байгаа байхгүй. Тэр энэ бүгдэд нөлөөлдөг шийдэг байхгүй. Ямар ч хөрөнгөгүй одоо хуучин соц үеийн шиг зөвхөн цалингаар ажиллая гэж явдаг хүн байлаа гэж бодъё л дээ хэдүүлээ зөв. Тэр хүнд ч гэсэн өгөөдөх маань бас л сөргөр нөлөөлж байгаа байхгүй. Тэр энэ нөлөөллийн хувьд л нэг тийм ойлгомжтой л дээ нэг тийм би бол одоо энэ дээр нэг тийм хүний ойлгох хүсэл офтороо ядурч эхэлнэ л гэсэн үг одоо. Тийм. Нэг асуулт. Сая 47 онд өөрөө сонссон уу харцсан л байх л тэр одоо Италиуд ч юм уу Европынхан маань санаа зовж хэлж юм л дээ. Хямрал болгоноор бид нар маш хүндэрдэг, хэцтууд гайгүй гардаг. 8 оны хямралыг яриад байна л дээ. Тэгээд дараад бид нар орж ирээд манай хамаг активүүдийг хямтнаар худалдаж авдаг гэж. Одоо Эни юу гэдэг лээ тэдний эрчим хүчний хитэн том сүлжээнүүд дээр л тэд нар бол чинь одоо гадаад техни орж ирэх босхийг өөрчилж байна л дээ. Гатуур үлж байгаа байхгүй. Германч улс айдлаар гэж авсан. 12 онд манайд бас нэг тийм хууль гарсан шүү дээ. Стратегийн хитэн салбартаа гадаадын хөрөнгө оруулалтыг хязгаарлая гэдэг те. Иймэрхүү сэтгэл зүйтэй бодлогууд бол одоо яг Европт эхэлж шүү дээ. Энэ хямраллаас хин хайж гарах үр нөлөө нь яадаг вүлээ? Активууд нь унах чинь ер нь гадаадын хөрөнгө оруулж юун дээр ямар нөлөө вүлээ? Зарим хөрөнгө оруулагчтайгаа бид нар чинь хүсээгүй хөрөнгө оруулагч гэд нэрлэдэг шүү дээ, тийм ээ. Эднэрийг бол бид нар хүсэхгүй байна гэдэг маш тодорхой хэлээд. Тэгэхээр хямрлын үр нөлөөнүүд нь дандаа л нэг ийм л нөлөөнүүд гарна шүү дээ. Маш олон хүсээгүй үр дүн гарна л да. Тэгэхээр хямрлыг зөөлнө гэдэг нь бол зарчмын сонголт. Энэ төр байгагийн утга нь л да. Яг л аж ахуй нэгж иргэд маань энийг шийдэж чадахгүй байхгүй зах зээлийн нөх тогтолцоогоор. Тэгэхээр заавал төр оролцож иргэдчлийг зохицуул шийдэн шүү дээ энэ. Энэ үед л яг төр байгагийн утга нь байхгүй. Гэтэ энэ дээр нэг зүйл бас ойлгомжгүй байгаа гэдэг. Яг энэ хямрал боллоо. Улс орноороо хямрал өртлөө гэж бодоход энийг зардлыг нь хин даах ёстой. Ачааны хүндийг нь хин үүрэх ёстой юм. Нэгэнт хувийн өмчтэй учраас энэ хүндрэл маань мэдээж иргэдтэй маш хүндээр ирж байгаа байхгүй. Зөөлөхийн төрөл хийхээс өөр аргагүй болчиход байна л да. 100% гэж байгаа юм биш. Бүгд ингэж байгаа юм биш. Гэтэ тодорхой хэмжээнд зөөлөхгүй бол нийгэм байга тогтолцоогоо бид нар эвдчих гээд нь шүү дээ. Ядуурлын дагуурлагтай иргэдийн тоогоо эрс нэмчих гээд нь шүү дээ бид нар чинь. Тэр хүмүүс тэр халамжийг бид нар нэмэх ёстой шүү дээ энэ чинь. Хямралын энэ ойрын 24 сарын дотордоо. Бизнес эрхлээд өмчтөө хөрөнгөтэй зээл аваа, санхүүгийн тогтолцоодгоо оролцоод ингэ явж байгаа эсхийнхаа энэ бизнесийг бид нар дэмж гүйрхтэй л дээ тэр. Жил болгон л 10 20 жил татвар авсан хүмүүс шүү дээ бид нар эднээс. Тэгээд авцсан татвараараа л нийгмийн асуудлуудыг шийдэж яваад байгаа хүмүүс шүү дээ. Гэтэл одоо эдгээр маань бүгдээрээ нийлээд сайн нь, муу нь хоёулаа борлуулалтгүй болчихлоо шүү дээ. Гинтийн зогсолтоос болоод. Тэгэхээр энэ ийм хямрал дээр нь төр оролцоо дэмжихээс өөр сонголт байхгүй л дээ. Ачааны хүндийг эдгээртөө өгнө гэвэл энэ бол маш харгис бодлого. Түл тэгээд ер нь энэ татвар төлдөг энэ нийт тогтолцоо байна шүү дээ. Төр эдийн засгийн явд ингээд сайн жилдээ ашиг үйлдвэрлээд тэрнээсээ татвар төлөөд босож юм санхүүжүүлээд явдаг энэ тогтолцооныхаа эсрэг шийдвэр болчихно л даа. Уг нь бусад улс орнуудыг хараад байхад яг одоо сайн ярьдаг байна да. Засгийн газар одоо төв банк нь бүх косто үрээд иргэд дээр айл болохлаар ачааны багыг үүрүүлээд тэднийг дэмжсэн юм явуулаад байгаад манай дөрвөлөө за яг хэвэл одоо нэг татвараа авах болоё доо гэсэн л хандлага Монголд байх шиг байна тийм үү. Дахиад иргэд хэлье. Энэ төрийн тогтолцооны амьдарч байгаа энэ төрийн тогтолцоог санхүүжүүлдэг энэ хүмүүс чинь энэ иргэд аж ахуй нэгжүүд нь шүү дээ. Эсвэргээр биш шүү дээ. Баялаг үйлдвэрлэдэг нөгөө эдийн засгийг өсгөдөг сэргээд хүмүүс эдэн шүү дээ. Тэ? Тэгэхээр эднэргээ дэмжих зайлшгүй механизм л да. Энд тийм юм уу гэдэг дахиад өндөгний маргаан биш шүү дээ энэ чинь. Юу анхдаг ч юу гэдэг чинь энэ шүү дээ. Өмнөх одоо тэр дахиад 88 93 гээрэй л дээ. Буруу шийдвэртэй ягаад бол эдгээр чинь тийм систем л өөрчилчихсэн шүү дээ. Коммунист систем ээ. Дэлхийд олон тохиолддог шүү дээ. Эдийн засгийн агшилт хямрал болгоноос авахлаад төрийн тогтолцоо нь өөрчлөгдсөн улс дэлхийн түүх маш олон шүү дээ энэ дээр. Одоо тэгвэл хүмүүсийн сайн одоо санджааж санджааж магадгүй тэгвэл хамгийн ойрхны жишээгээр одоо жил одоо өмнөх хямрал гэдэг. За өмнөх хямрал болсон. Тэрний дараа зөндөө орлон арга хэмжээнууд авлаа.
За нийгмийн үйлчлэгт бол та гомын их чичлүүлсэндээ яг тэрний дараа бол зүгээр яг уу заах тэр улс төрч хэсэг нь бол нэг талдаа орхиод хайчих хэрэгтэй баха. Зүгээр яг тэр үед хямрал юу болсын, орлого зарлагын байдал улс оронд юу болсын, ямар хүн нөхцөл байдал үүссэн, а тэгээд тэрийг яад давсан гэдэг нь одоо хүмүүст илүү сонирхолтой байх болов. Гэхдээ тэр тухай одоо олон тайлбар юу гэдэг зүгээр тэр нь өөрөө миний бодлоор л тэр хэлбархан цөөхөнгөөр тайлбарлах юм бол одоо энэ гадаад төлбөрийн тэнцэлт дээр бид нар маш их минустэй явж ирсэн юм аа. Нийт дотоод үйлдвэрлэлийнхээ бүр 40% тийм алдаг төлөж байгаа байхгүй юу? Эн чинь бол ханшинд бол шууд нөлөөлнө. Нэгэнт ханшин хэд төрхийг бид нар мэдэхгүй гэхдээ нөлөөлнө огцон байгаа огцон бүр гинт орж иж байгаа нөлөө шүү дээ. Экспортлт байсан нүүрс чинь 120 байж байгаа л 70 болол 80 болол 50 болол 30 болол 15 он дууссан шүү дээ. Ийм хүлээлттэй үед те бид нар яаж ажлын байраа хамгаалах вэ гэдэг бодлох шүү дээ ер нь бол. Нэгдүгээр нь. Хоёрдугаар нь баг орлоготой иргэд болон нийт төгрөг зарцуулж байгаа иргэдийнхээ төгрөгийн худалдан авах чадварын инфляцийн яаж өсөхгүй байх уу гэдэг бодлого л дээ. Энэ хоёр бодлого зэрэг явж байгаа юм л дээ. Тэгэхээр хамгийн түрүү зөөлөх буюу нэг үн тодорхойлох логоо ороод тэгээ араас нь ажлын байраа нэмэх буюу нөгөө ипотек л орчиж байгаа байхгүй. А тэгээд төсөлд нь экспортод дэмжих буюу 15 оноос бид том экспортын ажхуй нэгжүүд маш хүндрэлсэн зээлэн овоо орцсон хүндэрсэн байдлаар бид нь бид зээлүүдээс нь дэмжлэг үзүүлээд ийм л нэг юм багц шүү дээ энэ. Хэдэн жил үргэлжилж байсан бэ? 3 жил үргэлжилсэн. 3 жил шүү дээ дараа яж байлаа. А тэгэхээр яг анх хямралын шинж тэмдгүүдийг нь яаж харж байсан? Тэгэхээр 12 оны дундаас л ажиглагдчих эхэлсэн юм л да энэ чинь. Гайхуулаад манай яг сонгуулийн чиглэлтэд харж ирсэн л да бас дахиад. Тэгээ тэр үед бол мэдээж сонгуул руу орж байгаа бүхэл нам эвсэл маань их л гоё эерэг юмэр зурж ирнэ. За эдийн засгийн өсөлт нь 17 11 өндөр байгаа үе шүү дээ энэ чинь. Бүгд л маш гоё хүлээлттэй байсан гэдэл урд ийм том хямрал харагдаад байсан. Үн эхэлсэн байсан процесс өөрөө. 12 оны Нэгдүгээр үеэрлийн төсөглөс бол маш тод харагдаж эхэлсэн юм л да энэ маань. А энэ даймжираад 2-3 жил үргэлжлүүл яах вэ гэдэг дээр л харин бид нар тэр хөтөлбөрөө шууд гаргаж ир тавьж явсан ажилч байгаа онсон л да. А хямрал нь хүсэх юм бол биш л да мэдээж. Заавал стандарт бус шийдлүүдийг шаарддаг. Маш олон хүний цаг хөдөлмөр шаарддаг. Энэ одоо л их надтай л яриад иддик зулжрал гэж яриад иддик бол чинь энэ дэр энэ маш олон мянган хүн оролцсон төр засаг засгийн газар их хурлд бүгдээрээ л хурлдж хэлцэд нээлттэй ирсэн л хөтөлбөр шүү дээ. Зүгээр овглоод байгаа л надараа овглоод байгаа болохоос биш. Чи ямар ганц хүний одоо хэрвээ энэ хямрал эхлээгүй байсан бол бас нэг өнгөөр харж болох байх. Буруутгачч болно. А одоо энэ хямрал яаж байгаа учраас нөгөө ажил ижил төстэй адил төстэй зүйл маш олон байгаа учраас тэн дээр нь яг хөө за тэр улс төржилтөө ч юм уус л чичилсэн юмнуудыг бүгдийг нь орхиод сурж болох юм юу вэ? Тэгэхээр бид ингээд бодлогын хэмжээ шүү дээ. Төрөөс гаргаж байгаа бодлого шийдвэр хоорондоо хилцээж яриад гаргаж байгаа бол тэрийг бид нар нэг тийм одоо гэдэг иргэн хариуцлах ч юм уу янз бүрийн хэлбэрээр тайлбарлах нь араас нь шалгаж явах тэрийг буруутгах гэж оролдох улс төрийн өнгөөс байж болдог боловч энэ өөрө дараа дараагийн хямралын шийдлүүд шүү дээ. Тэрийг блоклоод авах байхгүй юу? Зорьхтой шийдвэр гаргаж чадхаа болчихно шүү дээ хүмүүс ч юм. Тэр нь ч одоо ажиллаж байгаа юм. Одоо ч чинь ажиллагдаж байна. Миний бодлоор нэг бас байна тийм ажиллалт бол. Нэг жоохон агшаад байна шүү дээ. Зорьхтой шийдвэр гаргахаас. Тэр юм маань өөрө сөрөг нөлөөтэй л дээ. Эдийн засгийн асуудлыг ингэж шийдэж болохгүй л. Эдийн засгийн улс төр юунаас жоохон тустай мэдээлэл нөлөөтэй. Нөлөөгөө гэж хэлвэл бодлоо яриад яах вэ? А гэхдээ жоохон зайтай бид нар энийг ярьж сурах хэрэгтэй л юм. Одоо яагаад би одоо жишээлбэл өмнөх хямрал энэ хямрал хоёрыг одоо төстэй юм байна тэгэхээр шийдлэн ч гэсэн өмнөх хямралаа бас гагд аваад гарцсан шүү дээ. Тэгэхээр тэрнтэй харьцуулахад сураад авах юм юу байна гэдгүүднээс л асуулаа. Тийм бид нэг л үлэрл минустэй гаргасан шүү дээ. Одоо 4 жил гүйцээд л дээ хямралын яг 3 жилтэй хэсэг дээр нь үзэх юм бол энэ ч одоо 10 хэдэн үлэрл шүү дээ. Тэнд нэг л үлэрлийг бид минустэй гаргасан шүү дээ. Гэдэг нь өөрөө техникийн хувьд ч гэсэн аль бишний хөвч ч гэсэн ер нь бол хямрал бид нар агшилт бол үзээгүй байхгүй. Агшилт өөрөө их аюултай л дээ. Одоо грекд тулсан агшилт гэх юм бол 13 оны тэр хямрал эхэлсэн төвшөнд очилт дахиад 18 жил хэрэгцээтэй гэж байна шүү дээ.
Тэр агшилт өөрө буцаж очих гэж энэ бол маш том хэцүү уул руу матсаж байгаа байхгүй бид нар. Тэгэхээр тэг дээр нь авчир зогсно гэдэг маань зөөлөн гэсэн санаа шүү дээ. Тэр л өөрө аливаа нэгэн хямралын эсрэг авч гарах хэмжээний хамгийн дээд үзүүлэлт нь л дээ. Энэс цааш үзүүлэлт гэж байхгүй. Агшилт нь л оруулахгүй. Агшилт бид чинь ажилгүйд л хямрал, аж ахуй нэг зэн дампуурл واخхгүй. Тэр нь л бол бид нар авчихгүй л гарч ирчих хэрэгтэй. Энэ ч гэсэн одоогийн хямралаар зүгээр анзаараад байхад Европ, Америк хоёр бол хоёулаа баталгаатай хасагтай гарна. Хятад нэг 2.4% юм шиг. Тэр өөдрөгөр гарах юм шиг байна. Гэтэл хятадын тоонд бид нар бас маш олон хүмүүс хөдөлдөг. Тэ? Зөв буруу тэр нь. Аа бидний хэд дүнгийн сайхан энэ 7 хоногт л одоо ерөнхийдөө сангийн ам маань ч гэсэн төв банк маань ч гэсэн 1.7% гэдэг тоо ярьж хэлж ийн л дээ. Бид чинь 5-6 гэл яриад ирсэн шүү дээ. Тэгэхээр дахиад нэг энэ тоо яг бай нэмэх юм шиг харагдаад идэвч магадгүй. Гэтэ энэ тэг юм уу, нэг юм уу, хоёр юм уу гэдэг чинь өөрөө яг бодит амьдрал дээр зарим аж ахуй нэг чинь 10% өсөлттэй, зарим аж ахуй нэг чинь хасах 8% байж, дунджаар наач нэг болж байгаа шүү дээ. Тэгэхээр салбар салбараар аж ахуй нэгж болгоноор нийт системээр харах юм бол чинь маш олон аж ахуй нэгжтэй үнэхээр хүндрэл оворч нь гэсэн үг байхгүй юу? Санхүүгийн хүндрэл тий? Ажилчтай хаалж чинь, борлуулалт нь багасч чинь. Тэр энэ нам доор өсөлт гэдэг чинь өөрөө эдийн засгийн дотор маш олон аж ахуй нэгжүүд төр бүтцээ өөрчлөхөөс өөр сонголтгүй болгож байгаа байхгүй юу? Тэгэхээр одоогийн бидний яриад байгаа 1% дээр бол ер нь бол бодиттой эдийн засгийн бүтц дотор өөрчлөлт хийхгүй юм бол гарахд хэцүү байхгүй юм чинь. Мэдээж экспорт нөгөө нүүрс экспортлдог экспортын хэд маань гайгүй гарах байх л да. А бус салбар нь шүү дээ, барилгын салбар, хөдөө аж ахуйн салбар, худалдаа үйлчилгээний салбар чинь энд үнэхээр илүү их минус амсан шүү дээ. Тэгээд нийлбэр нь л нэг байхгүй. Тэг нэг гэдэг тоогоо бид нараас сайн ойлгох хэрэгтэй. Дотор хамтом нь бол хүн бол маш олон хүнд үл энэ сөрөг тоо дотор нь агуул гэж байгаа шүү. Тэр иргэдэд илүү их ойлгомжтойгоор зөвөр тайлбарлаж хэлж явах хэрэгтэй юм шиг байна л да. Энэ одоо эдийн засгийн үйл явдлыг эсвэл эдийн засгийн хугацааны яг шийдлийн хувьд бол бүгд л ижилхэн биш гэдгийг би түрүү хэлсэн. Хямрал болгон ижилхэн биш. Одоо гэх магадгүй маш хэцүү, бүр ч хэцүү гэж магадгүй. Тэ. Тодорхойгүй байна одоохондоо. Хэлж мэдэхгүй, мэдж байгаа хүн ч байхгүй зэрэг. А нэг юм бол ойлгомжтой. Зөөлөх ёстой гэдэг. Тэгэхээр тэр үн доторжуулагч нь бидний яриад ажлын байрыг хамгаалж байгаа энэ бодлогоот чинь тэр цаад хямралын ямар шалтгаантайгаас үл хамааран нэг л хүндрэл юм бол автомат хэрэгжүүлэх гэж бодлогод байхгүй. Зөвлөх хэсэг нь бол тэр хэсэг нь бол төстэй. Тэр авч байгаа арга хэмжээ нь тий. Антидепрессант гэж ярддаг бидний одоо юу гэдэг нь тэр эхний тэр зөвлөх арга хэмжээнд дотор аж ахуй нэгж дээр ирж байгаа зовлонгуудын ч ойлгох хэрэгтэй. Аж ахуй нэгж гэдэг чинь ашиг үйлдвэрлэхээс гадна ажил олгогч хүмүүс шүү дээ. Тэгж бид нэр тэднээсээ дэмжлэг нөх гэсэн юм байна. Манай дэмжлэг болохоор борлуулалт чинь үндсэн бол ажилч чинь бүтэн бол гэдэг хоёр нөхцөл тавьчихдаг байхгүй юу? Хоорондоо зөрчилтэй хоёр нөхцөл. Тэг ямар ч микро эдийн засгийн ухаанаар над чинь лог зөрчилтэй хоёр нөхцөл байгаа даа. Борлуулалт үндсэн бол яаж ажлын байр чинь бүтэн байх үлээ чинь зөв. Ажлын байр нь бүтэн байгаа гэдэг чинь илүүдэл цалингийн зардал аж ахуй нэгж дээр гараад ирнэ гэсэн үг шүү дээ. Тэр зардал чинь алдагдал болно шүү дээ, борлуулалт нь унцсан бол. Ийм нөхцөл байгаад байвал чамд 200 мянган өгье гэдэг дэмжлэгч яг үндэ микро эдийн засгийн хувьд ч гэсэн энэ чинь байгаа оноогүй. Үрдүн байхгүй. За дээрэс нь нийт үнийн дүнгийнч бид нар одоохондоо сангийн сайдмач өөрөө томьёолж чадахгүй шүү дээ. Тэд байгаа сай чуулганы энэ хилцүүлгийн явцыг харж байгаа. Тэгэхээр миний бодлоор бол энэ бол хамгийн тийм ойлгомжгүй хоёр нөхцөл тавьсан хоорондоо зөрчилтэй. А тэгэд ард нь ажлын байрны нэг 200 мянган дэмжлэг яриад байна л гэдэг. Тэгэл ажлын байрыг хамгаалахгүй бол нөгөө нийгмийн даатгалын шимтгэлийн дэмжлэг гэдэг чинь байгаа онхоо өлчсөж байгаа үү? Тэгэхээр ажлын байрыг хамгаалах тэр бодлого дэмжлэгийн сая өгсөнгүй л гэдэг зөвлөлдгийг яаж энийг ингэ зөвлөх хэрэгтэй гэдэг юм. Тэрийн сая болж байгаа нь ерөөсөө одоо хүртэлх манай энэ зээлийн багц дотор төв банкнаас гарч байгаа засгийн газраас гарч байгаа багцуд дотор алгаа л да. Би зүгээр нэг жишээ хэл. Ажлын байрыг хамгаалах зүгээр Америкийн хөтөлбөрийг би ярьж шүү дээ.
төстэй хөтөлбөр зөндөө олон улсад байгаа л гэдэг. Нөгөөх маань нөгөө хамгийн том хэвлэлээр хамгийн их яригддаг учраас л нэг жишээг нь хэлэх гэж байна. Сайн дөрөвдөхөд нэг ажилгүй л 16 сая хүрэхэд бол Америкийн төв банкнаа шууд зөрүүлээ тавьж байгаа зээлийн хөтөлбөр нь юу юм гэхээр одоо байгаа зээлийг чинь өөрчилж өгөх зөрүүлсэн нэг хөтөлбөр. 4 жилийн хөтөлбөр ярьж байна. Төрөө миний хэлээд байгаа нөгөө бид нар нөгөө хямралын иймэд гарцаа 4 жилээр харж байгаа байхгүй бид нар. Аж ахуй нэгж нөгөө буцаас хэрэг төр хугацаага. Зээлээ зовлон гүтгэх хугацааг нь тэгж тооцож байна. А нөгөө нэг хөтөлбөр нь болохоор шин зээл хөтөлбөр гэж. Ингээд хоёр зээл өнгөдөж байгаа байхгүй. Гэхдээ энэ бүх зээл банк аж ахуй нэгжэд өгчлөө шүү дээ. 95% нь төв банк нь худалдаад авчихсан гэж байгаа байхгүй. Нэг өсний арилжааны банкн дээр 5% зээлийн эрсдэл үүсгэх гэдэг шүү дээ. Хямралын үед олгосон зээл чинь эрсдэлтэй зээл шүү дээ. Бас л борлуулалт нь онцон хүндэл өгж байгаа зээл үүсгэж эрсдэлтэй зээл. Тэгэхээр энэ эрсдэлтэй зээлийн 95% төв банк нь авчихад 600 тэрбумын нэг 12-3% дээр нь засгийн газар нь баталгаа өгчихөж байгаа. Америкийн засгийн газар. Тэр их юм хамтлсан хөтөлбөрүүд эхэлж байгаа биз? Гэтэл бид нар чи одоо 13 оны тэр хямралын хөтөлбөрүүдийг засгийн газар төв банк хоёр ингэж хамтраллаа гэж шүмжлүүлсэн шүү дээ. Энэ чинь зайлшгүй байхгүй юу? Яаж энэ аж ахуй нэгжийг иргэдийг бүгдийн багтаасан дэмжлэгийг чинь засгийн газар төв банк хоёр яг ингэж ойлголцож явахгүй бол хэн яг хэдийг ямар баталгаа гаргаж яг аль ажлын хэн хариуцах юм гэдгээ бүр ингэ нэг шугам дээр тавьчих тэгжээж энэ чинь гацхгүй явах хэрэгтэй юм л да. Тэгжээж нөгөө дэмжлэг маань яг бодиттой дэмжлэг болж очих нь л да. Нэг өсөнд олуусан жишг юм байгаа ч гэсэн. Энэ жирийн энгийн логик байхгүй. Тэрс нэг л эдийн засгийн тухай ярьчих, нэг л аж ахуй нэгжийн тухай ярьчих, нэг л иргэн долгионы тухай ярьчих, хоёр тусдаа хоёр өөрөөр хоорондоо ярихгүй дэмжлэг гэж юу байх вэ юм чинь. Байгаж болохгүй шүү дээ. Саяг шиг юм болж байгаа ч гэдэг тийм. Борлуулалт байхгүй. Борлуулалт муудсан 50% доош өгдөч одоо борлуулалт бол бараг байхгүй болсон дээ ижилхэн шүү дээ. А тэгээд ажилчт нь бүрэн бол гэж байгаа байхгүй. Гүнч одоо бас болцоогүй хоёр зүйл шүү дээ. Бүрэн байхын тулд нөгөө аж ахуй нэгжлэр ямар их санхүүгийн ачааллыг бид нүүрүүлэх гэж байгаа вэ? Гэтэл тодорхойгүй хямрал руу орцсон борлуулалт нь муудсан аж ахуй нэгж өөр дээрээ тийм их санхүүгийн ачааллыг авахгүй юм чинь. Бараг болцоогүй боломжгүй зүйл байхгүй. Эдийн засгт бол ойлгоход амархан бох одоо ажлын байр хадгалах ажлын байрыг одоо шинээр бий болгох бол одоо байгаа хэдийгээ авчулдаг гэдэг нь яг одоо энгийн иргэдийн хувьд нь яг яаж ойлгох вэ? Өргөн утгаар энэ юм нөлөөтэй юм аа. Дахиад төрүүчийн нөгөө одоо юу л байгаа чи л тайлаа. Хүлээлтээ өөрчлөх ёстой юм аа. 3 сарынх биш ээ. Иргэнд 3 сарын дараа байдал гайгүй болчихно гэж хэлчихлээ шүү дээ. 6 сарын дараа нөгөө хүн чинь 6 сараа бодвол тооцоол ингээл явна шүү дээ. Хүн болгон эдийн засгийн санхүүгийн шинжээч биш шүү дээ энэ чинь. Аж ахуй нэгжүүд маань ч гэсэн одоо бид нар л нэг мундаг аж ахуй нэгжүүд гэдэг тэд нар маань нэг юм бас олон тоо бодож харж одоо юу гэдгийг нэг тийм эрсдлийг нарийн нар нь одоо энэ үр дагавраар нь цар хүрээгээр нь тооцдог хүмүс биш шүү дээ. Тэгэхээр тэднийг одоо 95,000 аж ахуй нэгжээ би ярьж шүү дээ. Хэдэн тийм өөрийн дотоод хүчин чадал байдаг үлээ дээ. Эдийн засгийн зөв анализ хүлээлттэй явах. Тэгэхээр төр энэ дээр ялангуяа манад төв банк ч юм уу санги яа. Зайлшгүй зөв хүлээлтийг бий болгох хэрэгтэй юм л да. А 3 сар гэдэг нь буруу хүлээлт. 6 сар гэдэг бол бас буруу хүлээлт. 12 24 гэдэг ийм хүлээлт үүсэх хэрэгтэй юм л да. Дахиад нэг юм. Америк хуучин төв банкны ерөнхийлөгч энэ нэг олон гадаад болоо зэрэг болоод байгаа ч жишээ их хүлээлттэй юм чи. Аял жуулчлалын салбар зад дээр ер нь бараг шигхгүй дэ гэж байгаа байхгүй. Өмнөх ерөнхийлөгч нь гэж хэлж байгаа л да. Бид нар бүгд нэг 24 сарын дотор л аль жуулчлалын салбар ер нь за вирус нь багаслаа ч гэсэн эдийн засгийн агшиг нь боллоо ч гэсэн буцаа сэргэсэн ч гэсэн аль жуулчлалын салбар бол өмнөх тэр 19 оны төвшөндө очтол бол бас нэлээд хугацаа байгаа байх. Тэр хооронд энэ санхүүгийн ачаал даагаад гарах аль жуулчлалын салбар ч маш бага байх. Зөвхөн Boeing Дэлхийн одоо хамгийн том хоёрхан онгоц одоо том үйлдвэрлэгчдийн нэг нь тэдний гаргасан өрийн бичгнүүд junk bond болсон явж штэ. Бондынх нь төвшин нь унтсан явж шүү дээ. Яг дампуурн гэж байгаа юм биш л дээ гэхтээ. Бизнесийг өргөжүүлэх тийч бол болцсон баг болчихлоо штэ. Маш олон жишүүд л одоо манай
Америк ерөнхийлөгч өөрөх нь үндсэн одоо бизнес нь хүртэл минустэй явж байгааг бид нар бүгд мэдчихэж байгаа юм чинь. Тэгэхээр ингээд тодорхой юм тодорхой хэлээд хүлээлтүүд нь өөрчлөх ёстой юм л да. Тэгвэл иргэд маань ч ойлгоно шүү дээ. Нэгээс нь одоо шилбэл за энэ хүмүүсийн хамгийн сайн мэдгээр нэгэн тал монголчууд учраас гэдэг шиг энэ өвөл их хэцүү зов турхантай болох нэ гэдгээ сайн баримжааг нь өгөөд байх юм бол хүмүүс тэр чигээр тэрээр бэлтгэлтэй байх нь шүү дээ. Энэ өвөл урт болох нэ гэдэг хэлдэг шүү дээ. Дахиад нэг сар үргэлжлэх нэ. Тэрнтэй л төстэй юм л да. Одоо болхоор бас нэг тийм байхгүй. Үгүй үгүй харин бид нар эсэргээр нь яриад байна. Одоо би түрүүн бид нар энэ гоо яриад байдаг. Миний харж байгаагаар эдийн засгч нэг ийм Nike-ийн нэг өсвөн шүү дээ. Ийм хэлбэртэй өсөлт бид нар буцаж яриад байна. Энэ юм унаад сэргэлт нааж юм гэдэг. Тэгээ энэ магадгүй 24 сарын дараа багхгүй. Ингээд сэргэж гэнэ гэж яриад байгаа багхгүй. Зөвлөл наадмаас өмнө бүх юм гайгүй болчих юм шиг байна гэдэг хүлээлт. Гэхдээ яг бол 6 сарын хөтөлбөр гэж үндэгжил ойлгоно шүү дээ. 3 сарын дэмжлэг үзүүлнэ гэхэрч аа 3 сарын дараа гайгүй болох нь л гэж хүн бодоод байна л дээ. Дагуулаад юу ярих нэг тийм нөгөө эдийн засаг шинжээчтэй анализ чинь гэж хүн болгоом уншаад байхгүй шүү дээ. Мессеж маань а энэ хөтөлбөр чинь 24 сар их шүү. Энэ хөтөлбөр 18 сар их шүү. 18 сар ингэнийг үл хүмүүс бүгд одоо ирж байгаа нэг ойлголт маань зүг болох. Гэргэд дээр ирж байгаа. Ажил эрхэлж байгаа хүмүүс дээр, жижиг бизнес эрхэлж байгаа хүмүүс дээр, худалдаа 8 эрхэлж байгаа хүмүүс дээр, орлого нь тогтургуч гэсэн ингэж бараа үйлчилгээ зараад авдаг тэр хүмүүс дээр, за компаниуд дээр бүгдэнд нь одоо юу гэдгийг хүлээлтийг бид нар өөрчилж байгаа гэсэн байхгүй. За энэ жил эдийн засаг 1% өсөх юм биш үү гэдэг уул нь баг 2 сарын өмнө хэлэх ёстой байсан байхгүй. Бидний авах хэрэг юм чи 24 сарын шүү гэж хэлвэл хүнд маш өөр ойлголтыг төрөх байсан байхгүй. За энэ хугацаанд ийм ийм салбарууд дээр би ингэж явж шүү гэдэг аль болохоор эрт хэлчихэд дээрэс нь дутаад байгуул дахиад нөхцөл байдал өөрчлөлт бол 2 дугаар багцаа зардлаад 3 дугаар багцаа зарлаад явах нь зөв. Одоо арга хэмжээ. Одоо энэ хүмүүс олонгийн хийж байгаа бусад орнуудс ингээлээ л дээ. Тэгэхээр нэгэсэнд одоо хүмүүсийн бас авч үлдэх ёстой ойлголт юм бол за тань түрүү хэллээ. Аялал жуулчны салбар ирэх 2 жилд бас эцэг болох нь шүү гэхлээр. Энийг дагс одоо Монгол чинь хэрэв буруу тооцоог бол санааг бол нэг 40 орчим мянган ажил юм байрууд. А тэгэхээр тэр улсууд маань яг нэг хэлэхэд 2 жил явах цаан бас эцүүл болох нь шүү дээ. Мэдээж бүгд тампорохгүй алга болохгүй. Гэхдээ хамгийн топ 3 4 л үлдэн шүү дээ. Бусд нь л ерөнхийдөө нэлээд хүндэрнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэнд зориулсан байгаа тэр их үйл хөдлөл хөрөнгө ажиллах хүчээ эдгээр одооноос өөрчилж явахгүй болохгүй. Ямар өөр бизнесийн чиглэл одоо юу гэдэг юм те. Тэгэхгүй яг өмнөх бизнес модельээр цаашаа явна гэвэл юм чин боломжгүй шүү дээ. Одоо хоёул нөгөө төсвийн татгал шиг байна л дээ. Бүх нөхцөл байдал өөрчлөгдчихэд байхад өмнөх модельээр зүтгэнэ гэдэг чинь ерөөс ойлгомжгүй байна. 5% эдийн засаг өснө гэдэг зориулагдсан 19 оны намар бодож исэн юмнууд одоо заавал хэрэгжүүлнэ гэж зүтгэж байгаа чинь ерөөсөө ойлгомжгүй байна. Хэлгээд нэг ч юм өрх айл чалга компани үтгэл улс үтгэл бүгд хүлээлтээ өөрчилсөн, зарцуултаа өөрчилсөн, эренбээ өөрчилсөн. Мөнгөнийхөө зарцуултыг эренбээ. Энэ чинь эрүүл мэндийн дайны үед юм чинь мэдээж хамгийн том ач эрүүл мэндийн салбар руу явах ёстой. Энэ дайны санхүүжилт л зүг. Гэтэл бид нар чинь дайны санхүүжилттэй зарим зөөлөж явж штэй. Тарчил байгаа байхгүй хэцүү л юм л да энэ чинь. Хаана. Гэтэл бусад төсвийн зардлуудаа гаргачихад дайны санхүүжилттэй зөөлөж явж байгааг нь харахаар манай энэ онцгой байдлынх нь манай энэ одоо эрүүл мэндийн дайныг одоо авч хэрэгжүүлж байгаа гардан хэрэгжүүлж байгаа хүмүүс маань санхүүжилт муутай байна гэж харагдаад байна л да. Энэ чинь өөрө аюул штеп. Энэ чинь эсдэл штеп. Энэ чинь эдийн засагт эргээд маш сөрөг нөлөөтэй байхгүй. Тэгэхээр ийшээ мөнгө урсгаж явах ёстой юм л да бид нар. Нэгдүгээр нь. Хоёрдугаар нь энэ тодорхойгүй нөхцөл байдлын улмаас маш олон хүний өрхөд одоо энэ гинтийн зовсолт гэдэг чинь сөрөг нөлөөтэй учраас халамжаа нэмэх ёстой юм л да. Тэгэхээр халамж энэ хоёрыг л бид нар хамгийн түрүүн энэ 20 оны төсөв дотор одоо шууд ингээд томсох ёстой зүйл л байхгүй. Тэгээ хамгийн эхэн нь болохоор та сайн мэж явах юм болохоор одоо нэг сар энэ коронавитой холбоотой онц байдал одоо эхэлснээс хойш хамгийн олон цагаар хамгийн хүнд нөхцөл ажиллаж байгаа нь эмч онцгой цагтаагийнхан. Тэгсэн мөртлөө тэр улсууд маань хэдийгээр илүү цагаар ажиллаад байгаа ч гэсэн өмнөх цалингаал аваад байгаа гэсэн үг шээ. Тэгэхээр тэд нар дээр бол бас яг үнэхээр бодит эмчилгээ гэдэг тэрийг нь төсөөнт тодгол хийхгүйгээр бас
Тэгэхээр энэ эрүүл мэндийн энэ проблема яг өнөөдөр сая 2 сараар бас гарч болохгүй л дээ. Тэгээ цаашаа юу болох вэ зөв үү? Ер нь эрүүл мэндийн салбар буюу энэ одоо нийгмийн салбаруудыг бид нар сүүлийн замагдгүй нэг 40-50 жилийн дотор дэлхийгээр зардлын тансан байхгүй. Эдийн засгийн хэмжээнд үр ашигтай явуулна гэдэг. Тэр энийг одоо буцаа сэргээд нөхөж нэмэх нь зайлшгүй шаардлагатай болж байгаа юм. Эрүүл мэндийн салбар гэсэн зөвхөн эмчнэр биш үү? Сувилагч нар, туршлах ажилтнууд тэнд байгаа дид үзэж машин хөрөнгө оруулалт, хоол, гүнс, туршилцаад тэр хэдэн 10,000, 100,000 хүний ажлын байр шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ салбар руу хандж байгаа нөгөө төсвийн бодлого зарцуулалт бүгдийг тийс өөрчлөн. Манай эндээ өөрчлөгдөн юм. Энэ хямралын дараа бүр тийс өөр болно. Дэлхийгээрээ эрүүл мэндийн салбартаа хамт хамтлагна. Зарцуулах мөнгө нь өөрөө. Бодлого нь өөрөө өөр болно л да. Тэгэхээр бид нар одоо энэ шинэ мөнгө хийж байгаа нь 20 оны төсвийг тийшээ хийхгүй гэхээр маш ойлгомжгүй болчиход байгаа юм. Тэр төсвийн дотгол хийхгүйгээд тэгж өвтчихэд байгаа шүү дээ яг үнэндээ тийм. Тэр хүссэн үсээг тодцоход нь л да. Тэгээ парламентийн хувьд одоо их хурал дээр хилцэгднэ гэдэг чинь нээлттэй хилцүүлэг явьж байгаа шүү дээ юм уу? Парламент дээр тий. Нэг давуу тал нь төрлөө. Зүгээр сайн зүйлтэй бид нар өөрсдөө үргэлж одоо харьцуулж явах гэсэн одоо жишээ аваад үзвэл Сингапур чинь л их л дурддгийг шүү дээ. Одоо Сингапурын төрийн байгууллагын Сингапурын одоо менежмент сан гэл Сингапур чинь л хамгийн сүүлд ихэд 3 удаа төсвийн тодтол хийцэн л байгаа л дээ. Тэгэхээр нийтээс цуглуулсан мөнгийг яаж зарцуулах вэ гэдгийг олон нийтэд зөв хүлээлттэй шаардлагатай юмдын зарцуулах үүрэгтэй юм л дээ. Гэтэл 19 онд бодож исэн тэр шаардлага шүү дээ. Одоо яг энэ өвчний үед энэ дайны эрүүл мэндийн дайны үед мөнгө зарцуулахтай шаардлага ч өөр болчихлоо л дээ. Тэр нэгэнд өөр болцсон бол тэрэнд нь хариуг нь барих л ёстой шүү дээ. Тэрний дагуу зардлаа өөрчлөх ёстой л дээ. Тэр өөрчлөхгүй гэж байгаа бол маш ойлгомжтой. Тэр бол зүгээр л одоо яг үндэ хоёлын энэ дээр цаг үрэдчих зүйл биш л дээ. Тэр Блумбергийн архивт бас их хэрэгтэй ярьцлах зүгээр сэргээх үүднээс бас танд нэг ярьцлага сонсгоё. Таны өөрийн ярьцлага л да. Тэрний ихлээр 18 онд хийжсэн ярьцлага, мөн 19 оны 5 сард хийжсэн ярьцлага. Зүгээр юугаараа сонирхолтой байгаа юм бэ гэхээр яг одоо энэ тэр коронавигийн одоо хямрал коронавитой холбоотой хямрал эхлэхээс өмнө бид нар бас хямралын талаар ярьжсэн байна. Тэр үед одоо хүмүүс шүүмжлэнгүй улсууд ярьж байсан юм хямрал яриад байгаа. Юугаа балаарад байгаа их хүмүүслийн тиймэрхүү юмнууд бол ярьж байгаа. Зүгээр энийг та сухас дуртуудаас бас сонсоод үзгүй. Гадны талд бол дэлхийн эдийн засаг дээр нийт эрэлтцэр нь бууж явах шиг байна. За манай урд хөрсд дээр бол бүр нэлээд тэр нь мэдрэгдэх юм шиг байна. За энийг энэ худалдааны дайн гэж нэрлээд байгаа. Жинхэнэ дээр энэ маань тэрнээс айгүй л бол дан худалдааны хөш тэрнээс илүү том дайны асуудал яригдаад байх шиг байна. Эдийн засгийн том өрсөлдөөн, системийн өрсөлдөөний тухай, ирээдүйн тухай. Тэгэхээр энэ нэр нь л худалдааны дайн болохоос биш. Магдгүй энэ нэлээд удаан үргэлжлэх тийм процессын ихэнд бид нар байх шиг гэж харагдаад байгаа. За энэ мэдээж манай эдийн засгт шууд нөлөөтэй. Эдийн засаг маань өөрөө энд бэлэн бус байгаа тухай сая тэмбэрл ярьж байна. Банкны систем маань ер нь бэлдээд эхэлсэн юм байна. Засгийн газар маань улсын төсөв дээр энэ дээр эрг тоо хэдий харж байгаач миний харж байгаагаар эдийн засгийн өсөлтийг нэлээ гайгүй таамаглуудыг дэвшүүлээд байгаа. COVID-19-оос болж байгаа энэ шок биш үү? Эдийн засгт ирж байгаа шок өөрөө маш тийм хэцүү ер нь хүндрэл рүү хямрал руу явж исэн үеийн шок ирлээ л дээ. Тэгэхээр энэ маань нөгөө хүндрэлийг улам нэмчихэж байгаа юм л дээ. Бид нар энэ ковидын хямралаас өмнө нийт өөр тэгээд энэ худалдааны дайн системийн зөрчлүүд эдгээр чинь болохоор өөрөө том хүндрэл бид нарт харагдчихсэн. А гэтэл дагуулад бид нар энэ ковидын хямралыг нэмчихээр энэ дэр энэ маань бүр том хүндрэл болоод а гэтэл нөгөө өрийн хямрал гэж бидний дүгнээд исэн хямрал биш дээ. Одоо 2021 онд ирэх гээд байгаа хямралыг бид нар харж ирсэн бол одоо энэ шокнаас болоод нөгөө өрийн хямрал чинь улам л томрох юм байна. Үр дэл улам л нэмэгдэх юм байна. Засгийн газруудын өрүүд дээд бидгээ харьцуулахад зөв. Аж ахуйн нэгжүүдийн борлуулалт нь өндсөн учраас тэднэр дээр ирж байгаа өрийн дарамтууд эдгээр чинь улам л дээшээ нэмэгдэх юм байна. Боингийн бид нар жанк болно гэж хизээс бодож байгаагүй шүү дээ.
Боингийн бондыг үлдсэн. Тэгэхээр том компаниуд төр ч гэсэн чинь ирэх юм байна. Энэ өрийн хан 21-с 24 онд байсан юм л да. Маш их олон үр төлбөр нэмэгдэх гээд 8 оноос хойш нийт корпорациудын өрч нь болохоор 2 дахин өссөн байсан. Ялангуяа А болон 3 Б зэрэглийн, ББ зэрэглийн, тэ ББ. Тэгэхээр эднэрийн өрч нь 2 дахин өссөн байсан байхгүй. Тэгээ одоо энэ хямралаар эн чинь улам л хүндэрчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ хямралаас бид нар сая 24 сар ч гэнаа 18 сар ч гэнаа гараад ирэхэд саяын өрийн харьцаа нь ч улам л муудчихсан байх шүү дээ. Тэр энэ хямралын ерөөс үндсэн проблем нь энэ хямрал бид нар ингээд нэг удаагийн нэг үйлдэлүүд ерөөсөө биш байхгүй. Зи ямар нөхцөл орчин дотор ямар шок өгөхөөр тэрний өөрөө ямар үр нөлөө гаргаж байгаа гэдгийг бид тооцох. Тэгэхээр анханасаа бид нар тийм хямрал байхгүй гэж нөгөө эргээр бүх төсөв төсөөллүүдэд хийцэн байж байгаад дээрээс нь гин чоклоо орохоор биднэрт бол илүү хүнд тусаад байна л та. Арай бэлтгэлтэй байсан аж ахуй нэгжүүд би одоо Google ч юм уу одоо Америкийн маш олон том өрөнгө оруулалтын сангууд бол 19 оноос ахвал ер нь бүгдээрээ бэлэн мөнгө нэмээд эхэлсэн шүү дээ хөрөнгө оруулалтаа багасгаад. Тэдэрт бол мэдээж энэ хямрал арай зөөлөн тусна л та. Арай баг. Гэхдээ нийтдэл хямарч байгаа учраас нэг амарч юм биш. А бидний хувьд бол хит их эрг хүлээлтээс л огцон доошол буучих гээд байна л да. Тэгэхээр хүлээлтээс эргэж чадахгүй юм л да бид нар. Энэ хүлээлтээ өөрчилж чадахгүй юм л да. Гүй болчих юм шиг, гүй гайгүй юм шиг, гүй энэ хятадын одоо юу гэдэг үйлдвэрлэлийн тоонууд чинь гайгүй болоод эхэллээ шүү дээ. Энэ эрүүл мэндийн тоонууд нь гайгүй болоод эхэллээ шүү дээ. Эрэлт гараад ирэх юм. Гэтэл нөгөө том түрүү ярьжсэн нөгөө санхүүгийн өрийн хямралын нөхцөл байдал бол арилгаагүй шүү дээ. Тэгэхээр хямралын дараа үеийг ярих бол яг одоохондоо магадгүй эртүүлж магадгүй л дээ. Гэхдээ хүмүүс зөндөл ярьж л байна л дээ. Яг юу өөрчлөгдөх юм бэ гэж. За яг хоо. Зарим нь 3 сар гэж, зарим нь 6 сар гэж бийвэл чинь 24 сар магадгүй гэж харж байна. А гэтэл зарим хүмүүс нэг чинь гэж цаашаа үргэлжлэхэд 24 сарын дараа яг юу болох гэдэг вэ? Яг ямар нөхцөл байдал бид нар очих юм те. Грек шиг бүр унчаад 18 жилийн дараа буцаж 13 оныхоо хямралын өмнөх төвшөнд очих гэж ярих юм уу? Эсвэл бид нар яг ямар нөхцөл байдалтай байна? Тэгэхээр энэ дээр ойлгомжтой нэг зүйл бол альва хямралын дараа одоо үйлдвэрлэгч нар ч гэнүү, том тоглогч нар ч гэнүү, хөрөнгө оруулагч нар ч гэнүү тоо цөөрчд. Тоглогчдын том тоглогчдын тоо цөөрчд. Буюу үйлдвэрийн тоо цөөрчд. Хоёрдугаар нь жижиг бизнесүүдийн худалдаа үйлчлэгийн дарга бизнесүүдийн ихэнх нь энэ хямралаа давж чадахгүй. Давж чадаагүй хэд маар буцаж сэргэж амжихгүй чадахгүй. Гуравдугаар нь дэлхийн нийтээр ялангуяа энэ одоо юу гэдэг энэ эрүүл мэндийн саяын энэ проблемаас үүдэд энэ нөгөө нийлүүлэлтийн шугам гэдэг нь шүү дээ. Тэрэн дотор аль нь найдвартай вэ гэдгээр сонголтлоо орно л доо. Тэгэхээр тэр чин зардал өсгөж байгаа юм аа бүх нийтээр дэлхийн нийтээр онгоц үйлдвэрлэх илүү үнэтэй болно. Яг тэгвэл эндээс сэлбэг авдаг байсан бол тэндээс авдаг болно. Энд үйлдвэрлүүлдэг байсан бол өөр газар, найдвартай газар дээр юм байна гэдэг сонголт руу очино. Тэр глобалчлалын нөгөө өртөг бууруулдаг, өсөлт нэмдэг тэр давуу талууд чинь сулраад эхэлнэ гэсэн үг л дээ. Тэр хямралын дараах ертөнцийнхүүд бол энэ гурван зүйл бол одоохондоо маш тодорхой байна л дээ. За тэр дөрөвдөх нь бол мэдээж энэ аялал жуулчлалтай холбоотой. Том салбар л та. Зарим улсын хувьд бол дотоодын нийт бүтээл нь 30-40% шүү дээ энэ чинь. Франц, Тайланд, Европ, Итали те. За тэгэл Азийн зарим улсуудын хувьд бол энэ салбарууд чинь бүр бараг за 50-60% агшиг нь шүү дээ энэ чинь. Тэгэхээр хямралын дараагийн эдийн засгийн зурга бид нар маш бас ойлгомжтой харах ёстой юм л да. Дэмжлэгээ хаашаа өгөх үү гэдэг сонгож байгаа орчинд бол бүгдээрээ л бидний зорих юм чинь нэгэнт л үлд аж үйлдвэрийнх нь цөөрж байгаа бол аль болох олон байлгахлын дэмжлэг бидний явах ёстой шүү дээ. Жижиг дунд бизнесүүд маань үнэхээр буцаж сэрэхгүй нэх олон байгаа бол аль болох тэднийг буцаж сэрэх хүмүүс нь олон байхтал бол манай бодлого явах ёстой юм л дээ. Дэмжлэг зөвлөх бодлого маань. Үнэхээр өртөг зардал дэлхийн нийтээр ингээ өсөх гэж байгаа бол бид өөрсдийнхөө өртөг зардлыг яаж энэ өрсөлдөөнд дэлхийн зах зээл дотор баг байлгах тухай л бидний одоо бодлого хөрөнгө оруулалт сонголтууд маань дэмжлэгүүд маань тийшээ чиглэж явах учиртай юм л да. Жилийн өмнө одоо
таны хямралын талаар ярихад мөн эдийн засгийн тэмдэглэл бас их санаж нэх одоо зүв зүйтэй айтаахан прогнозуудыг ярьж байсан. Ер нь яг ингээд жилийн өмнө ярьж байхад хүн болгоно л юу хямрал яриад байгаа. Ягаад одоо юу гэж яддаг юм. За хатуухнаар хэлэхэд одоо яг ингээд толгой тарих угаах гэдэг юм. Худлаа ягаад ингээд соослоод байгаа юм гэдэг юм. Тиймэрхүү юмнууд ярьж байсан. Би үнэхээр яг тийм тохиолдож байсан. А одоо бол бас яг үнэ хэлэхэд нийгмийн тодорхой хэмжээнд яриад байгаа болохоос биш. Иргэд яг үнэ хэлэхэд хямралын талаар юм баримжаа бол бас алга байл да. Яг ийм үед хямрал яг хаана явж яах гэсэн үг? Нахад хэлээ. Нийт дэлхийн эдийн засаг дотор ингээд эрсдлүүд үүссэн байсныг бол бид нар харж ирсэн. Тэр бол ойлгомжтой. Бүгдэрэг харж ирсэн баг. Гэтэл ийм шок нэмээд өгчлөө шүү дээ сая. Тэнгүүд нөгөөдсөн бүр суларч байгаа байхгүй. А мэдээж эдийн засаг тийм эрсдлүүд байхгүй гайгүйч одоо эдийн засгийн өсөлт маш тийм эрчтэй байсан бол шок өгөхөд бол гайгүй тэгэл давал гараа явуудаг юм шүү дээ энэ чинь. Гэтэл манай бүлээлт маань тийм байлээ л дээ. Хөө шок өгсөн ч бид нар яахчгүй гэсэн үг. Мэдээж экспорт 7 тэрбум долларын орлоготой, нүүрс 4 тэрбум долларын орлоготой. Түүхэнд үзэгдэх төсвийн зардлаа бид нар 2 жил дараалаад 26% гэдэг нэмсэн сууж байгаа шүү дээ энэ чинь. Гэтэл дотоодын нийт бүтээгдэхүүн чинь 5% өссөн. Төсвийн зардал чинь 26% өссөн байхгүй юу? Харьцаа байгаа юм чинь төр төсвийн юу чинь хүлээлтний өөр болсон байжсэн үе л дээ. А гэтэл яг 19 оны тоогоо бид нар одоо яг хямралын өмнөх тоогоо ярья л да. Өрхийн орлого зарлагын бүтэц шүү дээ. Хойлоо өссөн боловч зардал нь орлогоосоо давцсан сардаа хасах 60 мянган төгрөг болсон юм жисэн байхгүй. Жилдээ энэ чинь баримжаагаар нэг 7-800 мянган төгрөг л дээ. Тэгэхээр өрхийн санхүү маань хасах 800 мянган төгрөгтэй 19 оныг үдсэн хүмүүс шүү дээ бид нар. Нийт зээлийн хэмжээ чинь манай эдийн засгийн дотор 17 их найд байдаг бол 17.5 гэж. Энэ маань өссөнгүй шүү дээ. Ер нь сайн өсөлт үзүүлж чадсангүй шүү дээ энэ 19 онд. Тэр ер нь сулралт бол ажиглагдчихсэн юм л дээ. Дээрээс нь одоо дахиад энэ борлуулалтын гинтийн зогсолт гэж ирдэг. Энэ эрүүл мэндийн хямрал, эрүүл мэндээс үүдэлтэй энэ хямрал ороод ирлээ л дээ. Тэр өмнөх нөхцөл байдал тийм амар байгаагүй шүү дээ. Тэр Тэрийг бас бид нар одоо ч гэсэн хэлхэн зүйтэй бүгдээр ойлгох хэрэгтэй. Бүх юм энэ вирус одоо энэ ковидос болчиход байгаа юм биш үү? Манай бодит нийт мөнгөний хэмжээ чинь 20.5-аас хасах нь одоо төв банкны үнцаасыг хасахаар 16 их найд төгрөг эдийн засагт эргэж 35 их найдын дотоодын нийт бүтээгт үйлдвэрлэдэг систем байлаа шүү дээ. Ихэнх нь экспортоос хамаардаг. Тэрнээс дотоодын мөнгөний системээс дээд би чинь их өсөж ийдэггүй 50% харьцаа. Энэ бол маш бага хувь байхгүй. Энэ юуг харуулдаг юм гэхээр маш олон аж ахуйн нэгжүүдийн одоо эцсийн бүтээгдэхүүн биш үү? Барилга л гэж бодъё л та. Тэгвэл тэрний наан цемент одоо юу гэдгийг лифт нийлүүлж байгаа, арматур нийлүүлж байгаа, дотор засал чимглэж байгаанууд чинь зээлгүй яваад байгаа байхгүй. Эцсийн борлуулагч буюу тэрнтэйгээ бартер хийчихэд ингээд харагдхаа олчиход шүү дээ эдийн засгийн дотор нэг зээлийн хэмжээ бага байгаа гэдэг учраас нэг эсвэл бид нар дотоод ийм эрсдлүүдийг шугам эрсдлүүдийг нийлүүлэлтийн эцсийн борлуулагчаас хамаардаг эрсдлүүдийг бид нар бий болгосон яваад ирснийг 19 оны тоон харуулдаг л да 18 оны тоонууд маань нэг эсвэл нийт эдийн засгийн доторгоо дотоод леверэж гэж бид нар ярьдаг дотоод зээл үйлдвэрлэлийн харьцаа маань алдагдцсан яваад ирсэн юм а Мэдээж гадаа зээл бид нар 70% засгийн газрынхын ирж ин л дээ тий. Дотоодын бүтээгдэхүүнтэй харьцуулахад нэг 70-80% яваад байгаа юм л дөвдөө хүртэл бол жоохон нэмсэн. Тэгэхээр дотоодын энэ зээл чинь ийм бага байж болохгүй л дээ. Энэ маань жоохон өндөр байх хэрэгтэй гэсэн юм л дээ. Тэгвэл энэ хямралын нөлөөч гэсэн арай сул ирэх байсан. Одоо бол эцсийн борлуулагч гацхал юм бол араас нь 5-6 компани очролцсон нөгөө бартрын сүлжээнд байж байгаа учраас нэг шугамд орсон учраас тэд нар бүгд л зэрэг дагаал хөндлөн гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ 19 онд угаасаа бий болцсон байсан хүндрэл манай эдийн засгаар ажиллаж ирсэн юм. Одоо энэ шокон дээр бүр ингээд үнэхээр хүмүүс тусах нь бол илүү хурдан илүү гүнзгий орно. Илүү хүчтэй бид нар нөлөөлж байна. Тав тэрийн ярилцлагын хамгийн гол зорилго бол одоо иргэдэд бизнесүүдэд баримжаа өг. Зүг баримжаа өг. Яг яаж навигацлж явах юм бэ гэдэг нь.
Ер нь одоо ингээд хямрал болоод ингээд нэг гинжин урал усаал нэгэнт л одоо бүгдээрээ нэг нэгнээс амарлтаа боллоо шүү дээ. Том бизнесүүд нь бол ямар нэг байдлаар нөлөөллөө гэж бодоход одоо жирийн сургууль нэг 4 сарын 30 хүртэл ачлаа, тэгээд 9 сарын 1 хүртэл ачлаа гэж бодох чинь сургуулийн хажуудад нэг жижигхэн төвц хүртэл орлогогүй боллоо. Хүн болгонд л нөлөөлж байгаа. Тэгэхээр яг иргэдэд бизнесүүдэд ойлголт өгөхөднөөс яг энэ гинжин урал ер нь яг яаж явах гэдэг юм. Нэг яг яаж ойлгох юм. Гэн мэдээж бизнес болгон өөрийнхөө хөрөнгө мөнгө актив хөрөнгө зээл одоо зардал юм шүү дээ. Одоо түрээсийн зардал гин үү, цалингийн зардал гин үү, одоо орц бүтээгдэхүүн дээрээ явдаг энэ зөвлөмжөөсөө илүү тэд нар бол бүгдээрээ сайн мэдж байгаа дэрэг. Олон зарчмын хэсгүүдийг ингээд хараад уулзаад яриад тахтал бүгд л энэ хямралын хөтөлбөрүүдэд эхэлсэн. Зарим бүр 2 сарын өмнөөс эхэлсэн шүү дээ. Бүх хөрөнгө оруулалтуудаа зогсоосон байна. Энэ жил төлөвлөсөн. Ихэнх худалдан авалтуудаа зогсоосон байгаа. Энэ жил төлөвлөсөн байснуудаас. За зарим газар бол ажилчдаас ихэнх нь халдсан, цалингийн буулгацсан байгаа. Борлуулалт нь нэлээд буурц үзсэн. Тэгэхээр энэ талаас нь зөвлөмжөө би одоо мэдгүй. Би бол нэг микро эдийн засгийн аж ахуйн нэг юм юу л бол миний мэддэгч нэг сэтгэвч биш баг. Зүгээр энэ хямрал өөрөө 3 сар биш шүү, 6 сар биш шүү. 24 сарын хөтөлбөртөл бүх аж ахуйн нэгжүүд мань байх ёстой юм шүү. Ядаж сэтгэл зүгээ бэлдээр. Сэтгэл зүгээ бэлдээ шүү. Энэ хямрал өөрөө өрнөлийг бид нар одоо мэдж байгаа, чаашаа яг яах гээд байгааг мэдж байгааг бол их цөөхөн хүн мэдж байгаа шүү. Болцооч баг бага байгаа. Үнэхээр тэр эрүүл мэндийн салбарын тэр математик загварчлал бий л одоо супер мэдлэгтэй хүн л яг тааж хэлж чаддггүй юм бол бид нар бусад нөлөөг нь бол тооцож чадахгүй. Нөгөө талаас нэгэн тийм хүндрэлтэй 24 сар урд ирж байгаа бол төр засгаас ирж байгаа дэмжлэг биш үү? Зөвлөж байгаа дэмжлэг. Стимулус боיו тэг дэмжиж эрчимжүүлэх гэж байгаа дэмжлэг хоёрын ялгаарэ. Тэс өөр хоёр юм шүү. Алийг авах, алийг авахгүй. Энэ дэмжлэг өөрөө яг бодтой юу үгүй гэдгийг л сайн харж байгаа хэрэгтэй юм шиг. Гэнтэх нэг өдөр 5.1 их нэгдэн дэмжлэг амлаад 2 хоногийн дараа тэр 5.1 нь гавраг талаас их нь байхгүй мэн гэдгийг ойлгоод 3 хоногийн дараа ч юм уу тийм. Яг амьдрал дээр чуулганаар ороод хилцүүлээд гараад ирсэн чинь төрүүлчих шиг борлуулалтанд 50% унтсан бол ажилт нь бүрэн бол гэдэг боломжгүй хоёр нөхцөлийг тавьчихар чинь нөгөө эцсийн дэмжлэг маань тэг болчих гээд байл л да. Дээрээс нь маш олон дэмжлэгүүд маань цаг их алддаг ийм дэмжлэгүүд байна. Яг ирэхгүй байна. Хоцроод ийн шүү. Тэр энд бол аж ахуй нэгж иргэд маань бэлэн байх хэрэгтэй л да. Өнөөдөр шийдвэр гаргасан маргааш авна гэдэг ийм юм бол Америктч байхгүй. А манайд бол ялангуяа байгаан оноогүй тохиолдол, журам зааврууд нь хэрэгжээгүй тохиолдол энэ бол цаг алдаад байгаа шүү. Энд нөлөөлөд байгаа их тийм бодит нөлөө нь бол эн одоогийн 2 сарын дараа болох ч улс төрийн сонгуул болчиход байна л да. Яг сонгуулийн өмнө ийм том баг зарах хэмжээ хэрэгжүүлэх маш хэцүү л дээ. Засгийн газрын хувьд ч вэ, улс төрчдийн хувьд ч вэ. Ойлгоч болж юм. Яг бол 2 сарын дараа сонгууль их юм олон юм өөрчлөгдөж магадгүй байна л да. Гэтэл эдийн засгийн бодит арга хэмжээ шийдвэрүүд маань биднээс нэхээд нь шүү дээ. 24 сараар нь төлөвлөж гэдэг. Тэгэхээр сангийн яам дээр ч юм уу, төв банкн дээр ч юм уу магадгүй шийдвэр гаргаж байгаа хүмүүс маань энэ 24 сарыг яагаад ч юм гээд 3 сараар, 6 сараар ингэж богино хараад байгаа чинь энэ сонгууллаас хамаарат байгаа юм биш үл гэсэн. Энэ бол миний хувийн дүгнэлттэй. Эдийн засгийн шийдвэрүүдийг бид нар энэ улс төрийн сонгуулийн шийдвэрээсээ салгаж харах хэрэгтэй шүү. Энэ тэгж харахгүй бол түрэн аж ахуй нэгж иргэд дээр ирж байгаа дэмжлэг чинь бодиттой бус болно, байгаа онохгүй болно, зарим нь алднаа. Яг одоо энэ ноолурын 100 мянга гэдэг шиг. Ноолур дээр бас зарлсан арга хэмжээ бол шал эсэргээр явчих уу. Мэдээж энэ нэг богино хийсэн хөтөлбөрүүд, богино хүлээлтэн дээр зөвхөн одоогийн л асуудлыг өнөөдөр шийдчихээ сонгууль дээр нэг жоохон эрг одоо юу гэдгийг малчтай илүү орлоготой болгочихъя гэсэн санаа шүү дээ энэ чинь. Тэр маань өөрөө эргээд дэлхийн нийтэд нь одоо юу гэдэг нь тансаг зэрэглэлийн эрэлт дээр унжаахад бүх эдийн засгууд нагшиж байгаа үед бид нар гинт ноолор дээр ийм их өндөр одоо эрэг хүлээлттэй давхиж орох чинь өөрөө буруу л да. Ер нь экспортын салбарыг дэмжиж гэж ярьж байгаа боловч жигэн дээр энэ экспортыг зогсоосон хөтөлбөр болчихсон байхгүй юу?
Одоо бидний ярьдаг нөгөө худалдааны дайнч юм шиг зүгөө. Бид нар л нэг худалдааны дайнч арайч хийгээгүй л байх л да зүгээр. Гэтэ зүгээр цаа санаа нь өөрө үр дүн нь тийм болчихсон байхгүй. Яг жинхэнэ дээр бол эн чин ноолор борлуулалт энэ юг зогсоочих жоо байхгүй. Магдгүй бид нар 60 мянгаар аваад нэлен гайгүй экспортыг өдөд хийчих байсан. Цаашаа нөхцөл муудахаас өмнө борлуулаад валютын орлого олчих байсан байхгүй. Тэгсэн ч одоо ингээд төр зогсолт хэдэн сарын зогсолтуудыг бий болгочихоор аяндаа нөгөө нийлүүлэлт нь өсөөд эрэлт нь багассан үед бол үн нь бүр ч илүү буугаад магадгүй бидний хүсээд байгаа экспортын орлогыг бид нар хийж чадахгүй дүрхэж эрсдэл бид нарт бий болгочихлоо л дээ. Тэр энийг бол бид нар цаг тухайд нь зас залруулж явах ёстой юм л дээ. Уул нь экспортын дэмжлэг гэдэг чинь хоёр янзар л очих юм л дээ. Хэл гарцсан дээр нь ребет өгдөг хэлбэр л дээ тий. Буцааж нөгөө нөхөн олгоор өгдөг. Экспортын валют оруулаад ирлээ шүү дээ. А тэгээд тэр нөхөн олгоор дэмжлэгч юм бол зээлийн хүүгээр ч үйж болно тий. Энэ удаад бол баг үнэн дээр нь хийж шүү дээ. Худалдаа авах үнэн дээр нь бид нар акцент өгчлөө л дээ. Яг түрүүчийн нөгөө 200 мянгатай л сонин тийм жишээнүүд гарчихад байгаа байхгүй. Зориуд байгаа юм чи өөр, яриад байгаа юм чи өөр, яг хэрэгжүүлж байгаа механизм чи өөр болчиход шүү дээ энэ чи. Тэгэхээр наад чи амьдрал дээр хэрэгжүүлэхэд дандаа юм зөрчил дагуулна л да. Магадгүй хэрэгжихгүй боломжгүй. Олон улсад бас авч явуулж байгаа арга хэмжээний талаар товчхон дурдаад явъя гэж бодож байна. Тэгвэл за одоо та хамгийн түрүүнд хэлсэн нөгөө эдийн засгийн хямралаар ажилгүйдлийн тэтгэмж хүссэн иргэдийн тоо. А энэс гадна энэ тахлын нөлөөтэйгээр газруудын дотоодын нийт бүтээгдэхүүний өөрчлөлт хэр зэрэг явж байгаа юм бэ гэдэгтэй. Энэ тал дээр бас та маш товчхон ажилтнуудаа хэлээд явуулах зүгээр юм болов гэж байна. Би зөвөрөндөө хараад байгаа энэ ажилгүйдэл гэдэг маань өөрөө зайлшгүй үр дагавар олцоход байл л энэ хямралын тэ борлуулалт гацж байгаа үед ажилгүйдэл нэмэгдэх нь ойлгомжтой. Тийм учраас ажилгүйдлийн дэмжлэг өгдөг төр сангаа зузаатах нөхцлөө зөөлөх аль болохоор магадгүй тэр ажилгүйдэлтэй бид нар хамтдах тэр хамтлага өөрчлөх ёстой байна энэ дэмжлэг. Зайлшгүй тэнд бид нар эдийн засгийн нийгэм иргэдийнх амьдрал ахуйг зөөлөх шаардлага гарна. Тэр тал руугаа энэ 20 оны төсвөө гол нь тийш нь чиглүүлж өгөх ёстой. Онцлог нь ерөөсөө 20 оны төсвийн онцлог нь тэр байх ёстой ма. Дэлхийн нийтээрээ бизнес аж ахуйн нэгжлэр ирж байгаа дэмжлэг бодиттой байхад манайх болохоор зөвхөн ажилчтна гэсэн ийм өнцгөөс хандчихаар наад чи өөрөө яг байгаа онохгүй байна. Дээрээс нь халамжаа бид нар огцом нэмэх ёстой ма. Энэ дайны үед, эрүүл мэндийн дайны үед. Тэнд маш олон хүн борлуулалт орлого нь алга болж байгаа тохиолдолд ялангуяа тэр бүртгэлгүй ажилгүйдэлтэй. За дээрээс нь тэр аж ахуйн нэгжийн бизнес дээр нь одоо юу гэдэг юм бидний бүртгэж харж чаддгүй тэр сегмент дээр бид маш их нийгэмд хүндрэл үүснэ өрх гэр дээр. Тийшээ бид халамжаа чиглүүлэх ёстой. Зайлшгүй. Энэ хоёр юм аа бидэнд хамгийн нэг төрөнд хийх ёстой юм байна л да. Би одоо тэр сэргэлтийн буюу экспортыг дэмжих бодлогоодын хоёроос ярихгүй санаач юм л да. 19 20 оны төсвийг бид нар ийм тийш өөр болгох ёстой юм л да. Яг л ирчгээд байгаа нүүр тулцгаад байгаа проблем маань өөр шүү дээ. Шал өөр асуудал бодлоод тулцгаад байна юм чи. Өмнөх хямралаар бас таны нэг олон нийтэд танил болсныг өгөөд шүү дээ. Тэр нь ихээр зөөлөн газартах. Тэгэхээр зөөлөн газартах гэдэг маань бас энэ удаагийн хямралаар ч гэсэн хэрэгтэй болж л тарах надаа. Цайлшгүй л дээ. Нийгэм төр эдийн засаг зах зээлийн системийн байж байгаа төр заавал оролцдог гэж ерөөсөө хамгийн төвлийн баг ганцхан тооч нь энэ шүү дээ. Өсөлтөн дээр нэг төр дэмжээ нэг сүртэй оролцоод дэмжиж дах юм ер нь бага л да. Эдийн засаг гайгүй өсөж байгаа үед бол манайх болохоор өсөлтөн дээр нь маш их татвар аваад төр маань зардлаа өсгөө явуулсан шүү дээ. Улан тэр нь бага байсан бол тэр мөнгө чинь эдийн засагт хоригдлын юм уу? Эсвэл хөрөнгө оруулалт болоод өрцөн байгаа шүү дээ. Зээлийн ачааллыг нь багасгаад. Одоо болохоор бид нар яг эсрэгээр нь явчихлаа л энд бол яг нэг том. Гэхдээ тэр зөөлнө гэдэг бол тэр бол одоо бүр зайшгүй арга хэмжээ л гэж харддаг л дээ. Эдийн засаг өөрөө эн чинь амьд амьтны шүү дээ. Эн чинь процесс байхгүй юу? Хямралын огцом шокын үед, хүндрэлийн үед өөрөөс нь хамааргүй хүндрэл дээр бид нар тэр хүмүүсийнхээ ажлын байрыг алдаад тэгээд тэр хүмүүсийн бизнесүүдийнх нь хөрөнгө мөнгөнийх нь үнэлгээг нь унагчих юм бол
буцаад сэргэх нөгөө мөчлөг дээр нөгөө төлч сэргэж чадахгүй утгатай юм л да. Одоо энэ грекийн хэл би дахилж яав л да. Тэр яг энэтэй ижилхэн тийм учраас юм зөвлөж яхан зүгтэл юм шиг. Яг л хэрвээ 13 16 оны тэр зөвлөх бодлого байгаагүй бол 17 18 тэр өсөлт байхгүй шүү дээ. Энд чинь нэг л урч байгаа юм шүү дээ. Завсар нь ямар нам байна вэ? Ямар нэр төрөнг хэлэх зүйл нь ерөөсөө сонин биш шүү дээ. Аж ахуй нэгжийн хувьд нэг л ийм урт процесс шүү дээ энэ чинь. Тэгэхээр 13-аас 16 дээр зөвлөлөөгүй бол 17, 18, 19-ийн өсөлт байхгүй шүү дээ энэ чинь. Тэнд хасгалгуу орсон байсан бол бид нар дөнгөжил нөгөө хасгаа нөхөж байгаа шүү дээ бол. Тэгэхээр зөвлөн гэдэг чинь өөр ийм урт процесс дээр бол зайшгүй арга хэмжээ л дээ. Иргэд дээр өрх төр яг хамгийн гол өрх төр л арддаг юм л да. Өрхийн санхүү. Гэтэл 19 оны өрхийн санхүүгээ харахаар хасгатаа өгөөч. Анханасаа хасгатаа байж байгаа нь дахиад ийм шок өгчлөө шүү дээ. Тийш нэл хамаг бодлого юу мэн чиглэх ёстой л гэж хараад байгаа юм л да. Аж ахуй нэгж дээр бол зээлнэ гаццсан буюу зээлийн гранц гэж ярддаг. Нийт зээл ДНБ-ийн харьцаа нь алдагдсан буюу бидний ярдгаар liquidity crunch гэж ярддаг зү. Гацалт. Эхлээд мөнгөний гацалт л liquidity гэх юм. Ийм гацалттай үед сайн шок ороод ирж байна шүү дээ. Тэгэхээр наа чи их хүнд тусан шүү. Тэр энэ хүнд тусч байгаа юм их хурдан зөөлөхгүй л нэгдүгээр болохгүй, а хоёр хохирол ихтэй болно. А тэгэд энэ зөөлж байгаа энэ процесс гинт маргаж зүгээр болчихно гэдэг өнцгөөс тэдний буруу зардал руу, буруу хөрөнгө оруулалт руу, буруу одоо байгаа одоо юу гэдэг юм баг хязгаарлагдмар боломж буруу юм лөө битгий зарцуулталаасаа. Яг гэвэл энэ гарах процесс чинь тийм хурдан амархан процесс үл биш шүү. Яг үүндээ эрүүл мэндийн тэр тоо юуг бол бид нар мэдэхгүй л дээ. Тэр өрнөлийг бол мэдчихэж байгаа ч хүн цөөн л болох шүү гэнэ надад чинь. А зүгээр тэгэхээр энэ процесс их удаан юм байна. Хамгийн наад цэг нь гэхэд хамгийн наад цэг нь ярил л дээ. Хизээ энэ эрүүл магадгүй вакцины үйл магадгүй шүү дээ зөө. Тэгэхээр тэр вакцины өөрөө одоогоос нэг 10 12 сарын зайтай байх шиг байна л дээ. Дэлхийн нэгдэр энийг хэрэглээд буцаад хэдүүлээ идэвчээ тэр вакцины яг үнэхээр зөв вакцин байгаа ч юу те шинэ вирусын мутацууд нь одоо энэ корона 19 ABC гэж яриад хэлж штэ. Тэр эднэр чинь өөрөө энэ талаар одоохондоо нэг тийм тодорхой хэлж чадах юм л их л зөөхөн багш шүү штэ энэ чинь. Нэг л юм бол үн урт процесс юм байна. Вакцин бол наад хязгаарны юм байна. Тэр хүртэл бол ер нь бол борлуулалт итэвчлэлт бол их сул юм байна. Тэгэхээр бидний өгж байгаа дэмжлэг биш үү? Итэвчүүлэх дэмжлэг чинь тэрний дараа дээр юм байна. Наан нь бол нэг тийм тодорхойгүй орчинд итэвчүүлэх гэж яах вэ бүх юм зөв. Зөөлгөлтөд анхаарсан л гол бодлогоо бид нар барьж явах хэрэгтэй байна гэсэн. Ерөнхийдөө л одоо зурглалтай байна. Жишээ нь аж ахуй нэгжүүд маань 10 20 жил үйл ажиллагаа явуулсан байгаа зөв. Бид нар зээл гаргаж өг гэд мөнгө шахаад ах нэг асуудал зүг. Гэтэл нөгөөдөл нь санхүү банкны систем чинь бид нарт мөнгө нь байгаж өхийг хүсэхгүй шүү дээ эрсдэлтэй өчсөөс. Тэгэхээр энэ эрсдлийн төрөвч Америкийн төв банкны 95% төв банк нь худалдаад авдаг ч юм уу. Тэрний 15% нь засгийн газрын баталгаа гаргаад өгсөн байгаа байхгүй юу? Саяын зээлийнх нь. А нөгөө талд бол чинь өөр газар бол чинь ийм арга хэмжээ авч ин л та. Аж ахуй нэгжийн одоо энэ Америк дутчихсан бас байлээ. Өмнөх жилүүдийн татвар төлөлтийн хэмжээ байгаа шүү дээ. Бид нар бүгд эрэм мэдчихэж байгаа. Шударгаар татвараа төлдгүүдэд нь бид нэр засгийн газраас баталгаа гаргаад өчгё. Тодорхой дүн дээр. Энэ өөрөө одоо барьцаал хөрөнгөө болсон аж ахуй нэгжүүдийн хувьд бол маш чухал дэмжлэг болно. Барьцаа хөрөнгө нь тулчхаад байж та банкны зээл дээр. Эдгээр хувьд бол энэ баталгаа бол дахиж шин зээл аваад энэ өмнөх зээлүүдэд одоо бүтцийн өөрчлөх, хөнгөлөх, ирээдүйн ирэх санхүүгийн өөрсдөө нэрх дарамттай багсахт нь маш чухал болчиход байгаа юм лээ. Тэгэхээр энэ баталгаа гаргаад өгчгүй чинь аль засгийн газрын хувьд цайшгүй хийчих бололцоо таалахмуудын нэг л дээ. Яг л өнөөдөр төсвөөс шууд мөнгө гардггүй. 4 жилийн дараа уулзаад 4 жилийн хугацаанд баталгаа юм бол 4 жилийн дараа л төсөв дээр ачаал ирнэ. Ирэхдээ ч бүтэн дүнгээр ирэхгүй. Гаргасан дүнгийн магадгүй нэг 10-20% дээр л яг бодит ачаал ирнэ шүү дээ. А гэтэл дэмжлэгийн хэмжээг нь арах юм бол бүтэн дүнгээрээ дэмжлэг орж ирнэ шүү дээ. Тэр ийм зайлшгүй хийдэг 2-3 арга хэмжээ. Энэ бол бүр стандарт хэрэгэлдэг арга хэрэгслүүдийг бид нар огт хэрэглэхгүй тойр цогтойгаад байна л дээ. Яагсын тохиолдолд нөгөө түрүүний яриад байдаг ажлын байраа хадгалах дэмжлэгийн хамгийн бодит. Яг бол ажилгүйдлийг бий болгодог нь аж ахуй нэгжүүд байхгүй юу? Ажилгүйдэлтэй хамгийн зөв тэмцдэг хүмүүс чинь аж ахуй нэгжүүд.
Тэр аж ахуй нэгж дээр дэмжлэг өгчих юм бол тэр ажилгүйд л гэдэг проблемыг чинь тал нь алга болчихж байгаа. Бодиттой ажилгүйд л байгаад ихтэй тал нь байхгүй бол. Хэр энд зөв зөвлөх механизмуудаа цаг хугацаанд хийхгүй бол. Удгал юм бол аж ахуй нэгжил хувийн сектор учраас, хувийн хөвшил учраас сонголт бол маш бага болно шүү дээ. Үргүй зардал гаргахаар гарах тийм үйл ажиллагаа хувийн хөвшил чинь хийхгүй шүү дээ. Тэгэхээр зардал гардаг нь өөрөө түрүү асуугаад байсан сангийн яам төсөв дээр бичих хэрэгтэй юм уу? Үнэн зөв тэнцээ бичих ёстой. Магадгүй ирээдүгээсээ зээлэх хэрэгтэй ба сайн баталгаа ч юм уу зээл хэлбэрээр заяа. Төв банк гаргах ёстой мөнгөнийхөө бодлохоор хөнгөлөх ёстой. Орчны зөвлөж өгөх ёстой. Яг тулчгаад байгаа проблемууд буюу одоо тухайн зээл барьцаа хөрөнгө хоёр нь мэдээж хамаагүй их байгаа шүү дээ зээлээс. Энийг эрсдэлд оруулах гэдэг юм бас нь хамгаалах үүрэгтэй л дээ төв банк. Энд чинь эдийн засгийн бодиттой давлгаалсан нөлөө гарч ирэх гэдэг нь шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ хоёр юм чинь гэж хоорондоо нэг бодлогын одоо юу гэдэг нь бидний ярьдаг бодлогын уялдаа юм л дээ. Энийг бид заавал хангахгүй бол өөрөөр бид энийг шийдэж чадахгүй шүү дээ. Европын жишээнүүдээс харахад түрүүн энэ дотор нэг график гэжсэн миний харж байгаа энэ хэсэг нь баг төсвөөс өгж байгаа дэмжлэгээс 2-3 дахин их шүү дээ. Нийт мөнгөний хэмжээн дээр хийгддэг үсэр. А манай төрөн биелэл мөнгөний хэмжээ маань юм жоохон ДНБ-ийнхээ 50%-тэй. Төсвийн зардалтайгаа бараг тэнцүү байдаг учраас магадгүй бид нар энийг яг 5.1 их найдар чинь засгийн газар хөтөлбөр хийж штэ. Тэгвэл магадгүй тэр хэмжээний дэмжлэг мөнгөний бодлого талаас бид нар өгдөгсөөр сонголт байхгүй байх гэж харж байна шүү. Тэгэж 24 сараар энийг задлаж төлөвлөж тэ тунгийн тааруулах хэрэгтэй л дээ бид нар. Тэгэхээр бүгдийг аваачаад одоо юу гэдэг юм. Хэрэг зээлийн хөтөлбөрүүдийн араар харах юм бол жижиг дундын зээлийг 108 тэрбумаар нэмсэн багшгүй. 17 их найдын зээлтийг зэрсдэг юм шүү дээ. 100 тэрбум тэнд одоо нөлөө гарах уу? Төмөрлөө нөлөмж байгаатай адилхан болох байх. Эсвэл 300 тэрбумын тэр ноолуурын зээл гэж байна шүү дээ. Этөө механизмыг бид нар мэдж байгаа 100 мянгаар ноолуур авбал гэдэг нөхцөлтэй багхгүй. Тэгэхээр тэр чинь бас нөлөөлөн ба. Тэгэхээр энэ нийт зээлийн багц дотор орж ирэх энэ хүндрэлийг шийдэх арга хэмжээг бол одоохондоо төв банк мөн зүгээр хойшлуулах гэж байгаа байхгүй. Иргэдийн зээлдээ талын гэсэн үг л дээ. Ойлгож байна. Гэхдээ энэ чинь алга болчихгүй шүү дээ нөгөө төл маань зөв. Проблем маань алга болохгүй байхгүй. Тэгэхээр проблемын шийдэх нь юу юм хэрэг магадгүй энэ зээлийнх нь одоо юу гэдэг нь реструктур гэж бид нар ярьдаг л дээ өөрчлөлтүүн хийж явахтаа хойшоо сонгож явахтаа бид нар хүүг нь бууруулдаг ч юм уу арга хэмжээнүүд хийж авч гарах л ёстой юм бол азуулаад инфляц бол энэ ипотек эхлснээс хойш бол ер нь 10-ын босхийг бол давхаа болчихсон шүү дээ одоо бол. Ипотек байхгүй үед бол инфляц бол магадгүй 10-аас гарчих эрсдэл бид нар дандаа бодиттой байсан. Одоо 100 гаруй мянган өрх ипотектэй учраас инфляцийн эрсдэл бол ер нь их арвлуугад өгөх нь юу л бол. Онцгой буруу юм л хийчих юм бол эрэлт нийлүүлэлт дээр сая нөгөө ноолурын юм шиг те. Эсвэл махан дээр бид нар бас нэг түрүү нэг зурчил гаргасан л экспортлжсэн гинт болоо л те. Экспортлохгүй байжсэн гинт экспортлаа л те ингээд нэг юм. Нөгөө нийлүүлэлтийн зах зээл дээр нь бид нар ингээд хэлбэлцэл огцон хэлбэлцлүүд үүсгэсэн. Ийм л юм хийчихвэл инфляц нэг одоогийн яриад байгаа төв банкны зөрөөд байгаа 8% магадгүй өнөөдрийн байж байгаа нь 6% те 6-7% ингээд байгаад ах болцоотой үед бол зөрөгтэй арга хэмжээ авах л хэрэгтэй л те. Хүүнүүдөө буулгаа явах хэрэгтэй. Төв банк сая 11-10 болгоод дахиад 9 болгочлоо л дээ. Магадгүй нэрс илүү буулгах хэрэгцээтэй шаардлагатай үе нь бол яг одоо мөн баг. Дахиад хэлээд хэлгэн. Энэ хямралын эсрэг авж байгаа арга хэмжээнүүд том дүнтэй, далаацтай байх нэг чухал байхгүй. Тэгжээж үр нөлөө нь тэгжээж үр нөлөө нь зөв болдог, зах зээл зөв хүлээлттэй болдог. Тэгээд дэмжлэг маань а яг амьдрал дээр бид нар одоо яг зудтай ижилхэн багхгүй. Далаацтай бэлтгэлтэй байгаа бол магадгүй жоохон илүү зардал гарна зүг. За тэр явцын дунд хэдүүл хасчих чадна шүү дээ. Үнэхээр эдийн засаг нь буцаад одоо ийм Nike-ийн эсвэл шилбэртэй биш гэсэн гинтхэн ингээд би хилбэртэй өсөд их л энийг болох шиг амархан юм юу байх вэ зүг. А хамгийн аюултай нь юу юм тэр гинт зүгээр олцно гэж бодож исэн чинь хямралцсан удаан болвол харин хохирол их болно шүү дээ. Тэгэхээр далаацтай төлөвлөх нь зөв. Уртаар төлөвлөх нь зөв.
Энийг л дэлхийн нийтээрээ хийж байна. Бид нар болохоор далайцгүй хийж байна. Богноор төлөвлөд байна. Ийм л ялгаа харагдаж байна. Ярилцлагын төгсгөл бас би маш товчлоноор та ер нь бол компаниудад иргэдэд юун дээр анхаарах хэрэгтэй юм гэдэг тал дээр зөвлөгөө өгөх зүгээр юм болов уу гэж бодож байна. Юу ч гэдэг за ямар ч байсан хямрал ярилцлагын туршид нэг ойлголт өгж байгаа зүйл ба шнэ. Хямрал урт үргэлжлэх нь шүү. Сэтгэл зүгээ бэлдээрээ. А хоёр дахь нь гэхэлэр ийм өөрчлөлтүүд гарах нь байшгүй гэхэлэр энэ дээр бас нэг уян хатан байх хэрэгтэй байшгүй юм шлээ. Тэгэхээр яг компани ялангуяа иргэдийн хувьд яг юун дээр анхаарвал их зүгээр санагдаж байна. Яг л та дөрөв үнсэн. Төрөн болгоны эдийн засгийн зүйл хэлсэн байж магадгүй зөө. Бүгд эдийн засгийн санхүүжүүд, аналистүүд шинжээч биш зөө. Энэ ковид хямралаас өмнө нөхцөл байдал хэцүү байсан шүү. Тэ? Өрхийн санхүүд дээр, нийт зээл дээр, улсын өрн дээр за гадаад дэлхийн зах зээлийн өрийн одоо нөхцөл байдал дээр хэдтех дээр Америкх дээр гээд ер нь нөхцөл байдал хэцүү байсан. Энэ одоогийн шокноос үүссэн энэ хүндрэлүүдийг имчилгээд гараад ирсэн ч гэсэн нөгөө нөхцөл байдал маань арилахгүй улам л нэмэгдэнэ. Улам л үр дээл нэмэгдэж бид нар энэ одоо энэ хүн хэсэг проблемаас гарч ирэх байх. Тэгэхээр бид нар одоо яг энэ хямралтай үед шийдвэр гаргах гэж байгаа хүмүүсийн мэдлэг өстэй байна. Энэ чинь урчуу гэдэг нэг төрх нь энэ гайгүй болж яах гэдэг чинь нөгөө дэлхийн зах зээл нөгөө том хямрал алга болчих чинь гэсэн үг биш шүү. Бид нар магадгүй тэр одоо дэлхийн санхүүгийн орчинд бий болох тэр хүндрэлч нь бас бид нар дээр иргэл тусдгаараа тусна шүү дээ. Ирэх жилийн 600 сая доллар тэрний дараагийн бас тэр хэмжээний за тэгээ 500 гэдэг ингээд бид нар бас яг энэ өрийн проблемд бид нар тулцсан байгаа. Засгийн газрын хувьд энэ зориулсан хөрөнгөл гэж одоохондоо байхгүй. Төв банкын дээр л валютын нөөцөн жоох нэмэгдсэн байгаа. Эдөө бас нөгөө талд нь төгрөгийн өр нь бас нэмэгдсэн байгаа шүү төв банкны гэж. Тэгэхээр бид нар өөрсдөө бас юмд нэг тийм бэлэн байгаа хүмүүс биш шүү. Тэгэхээр анхнаасаа энэ юмаа төлөвлөхдөө жоох уртаар зөв хар төлөвлөхгүй энэ хүлээлтүүдэд жоох буулгаж одоо шин энэ төсөл гэж байна шүү дээ. Сая 5.1-ийн их найдын багц байна да засгийн газрын. Энэ дотор байж байгаа тэр 14 шин төсөл ярьж байгаа л да. 700 сая долларын миний хувьд ямар ч шаардлагагүй. Сэргэдэг үйлдэл юм гэдэг үлээ. Одоо бол биш. Одоо барих гэдэг янз бүрийн бидний одоо энэ ажлууд байна л та хийж байгаа. Бид нар ч яг цаг нь биш байхгүй. Нөхцөл байдал өөрч анханасаа ч ер нь жоохон хөөстэй явсан тий. Энэ 20 оны төсөв чинь 19 оны намар баталцахтай бид нар нэлээд хөөстэй баталцсан. Магадгүй нь 20-30%. А тэгвэл хямралаар энэ хөөс ухаасан хэрэггүй бид нарт. А дээрэс нь төсвийн зардлыг танах тухайн асуудал энэ угаасаа биш эренбиг өөрчлөх асуудал. Гэхдээ орлогод нь тохируулж. Тэр төсвийн орлого чинь яг бодиттой ингээ харах юм бол нэлийн том өөрчлөлт орж ирнэ. Нүүрсээ хар. Яг ингээ өдөр өдрөөр нь харах юм бол 50% бид нар л одоо яг төгсчих шиг байна. Өмнөх жилийн 50%. Экспорт чинь ихний үлрэлт 800 саяын саяар буучглаа шүү дээ. 800 саяыг чи дөрөв үржүүлэх юм бол наач бас том таа гарч ирнэ л дээ. Харидахгүй. Тэгэхээр энэс урдсан сэргийлж хамгаалдаг аль болох энэ тоогоо нэмэх ажиллар бол шаргуу бид нар зүтгэх нь зөв л дээ. Гэтэл сонгуульч нь хоёрхан сарын дараа биш дээ. Тэгэхээр энэ бодлого засгийн газрын хэрэгжүүлдэг механизм Монголын эдийн засгийн хувьд амин чухал, үрх гэрийн хувьд амин чухал, аж ахуйн нэгж бизнесийн хувьд амин чухал шийдвэрүүд чинь бүтэн жилээр нь ингээ харах юм бол бид нар ийм нэг хоёрхан сарын бодлогоор бид цаашаа явж болмооргүй санагдаад байна. Сонгуулийг бид нар ярьдаг энэ одоо би төрөл үүснийх ормооргүй л байна л дээ зүгээр. Айл болохоор энэ эдийн засгийн нөхцөл байдал чинь бол биднээс урт, тогтвортой, жигд, оновчтой, тэгээ тодорхой ойлгомжтой шийдвэрүүдийг биднээс нэхэд ээ л дээ. Яг л тэрэнд чинь суурлаад түрүү өөрөө чинь асуугаад байгаа иргэд аж ахуйн нэгж чинь шийдвэр гаргана шүү дээ. Яг ямар дэмжлэг ирэх юм? Яг эзэн ирэх юм? Энэ хоёрт нь бид нар бодиттой хариулт өгөх ёстой л дээ төр. А тэгэхгүй сонгуулийн дараа л ер нь бүх юм болчихыг үл хэдүүлээ сонгуул хүртэлгээ зогсох нь шүү дээ. Тэгээ сонгуулийн дараа бас бид нар цаг алдан тодорхой юм чинь. А энэ өөрөө бидний над эдийн засгийн чинь улам хөндрүүлчих юм биш үл гэсэн санаа зовоод байна. Бид нар солонгос шиг тийм өмнө солонгос шиг тийм автомат эдийн засгийн тохируулах систем маань биш шүү дээ. Манайх чинь нэг тийм дарга зэрэг гэдэг нь төрийн байгууллагуудаас их хамааралтай одоо төсвийн зардлынхаа бүтцээ чарсан, юугаа чарсан. Одоо чинь ингээд сүүлийн хэдэн сарын дотор энэ хөрөнгө оруулалтын худалдан авалтын тендерүүдийн процесс бол одоо бүр хавтгарч явж байгаа юм л гадуур. Дандаа буруу хүлээлт үүсгэсэн чинь.
Айгүй бол нөгөөдгө санхүүжүүлэх зээл авах бас л буруу хүлээлтүүд. 12 оны төсвүүдээр хүлээ 13 оны төсвүүдээр ерөөсөө төсөн алтан үеийн маргаан байдаг юм л амар алдартай маргаан. 600 дуусаагүй объект байна. Яаж нэг мөнгө орцсон? Гэтэ нийгэм ямар ч өгөөжгүй зү дуусаг үүсрээс. Энийг яг яах юм гэдэг. Дуусах гэхээр илүү их мөнгө хэрэгцээтэй байдаг. Үн өртгөн өөрчлөгдсөн байдаг. Одоо энийг бид нэг яг яах юм бэ гэдэг. Хурал дээр энэ том маргаан болсон шүү дээ. Хэрэг зэргийн санаатай бол яг энэ лөө дахиад орох бидний ямар ч шаардлага байхгүй шүү дээ. Үргүй зардал байхгүй. Ирээдүгээс нөгөө магадгүй бид нар тэнд илүү том зардал гарах шаардлага байгаа юм биш мэдэхгүй шүү дээ. Боломжоо хязгаарлаж байгаа юм л дээ. Тэгээ бид нар 19 оноос 18 оноос энэ гадаад хямралч манад нөлөөлнө гэдэг юм мэдээд байгаа боловч а яг төрийн шок хэлбэртэй ингэж орж ирнэ гэдэг бол мэдээж тааж мэддэх хүн ич байхгүй л дээ зүгээр. А энэ өөр нөхцөл байдлыг улам хүндрүүлнэ. Гараад ирсэн ч нөгөө том хүндрэл нөгөө зээлийн том проблемууд маань арилахгүй харин ч бүр хүндэрсэн байна. Тэгэхэр бодлого яг тэрэн зориулж тий нөгөө зөөлөх нөгөө идэвхжүүлэх хоёрын энэ зориулж ийх гэсэн юм шүү. Тэрс ийм богнохон гялс гэсэн ийм хүлээлттэй бид нар эдийн засаг руугаа орж болохгүй. Иргэд аж ахуйн нэгжийн хувьд ч гэсэн энэ бол маш чухал миний бодлоор засгийн газрын хувьд бол одоо мэдгүй ажи энэ том эдийн засгийн институцуд маань ч гэсэн ер нь ойлгомжтой л хэлэх ёстой. 12 сард бэлд 24 сард бэлд за мэдээж 6 сарын дотор алга болчихсон сайхан л байна. Тэ? Ачаа 3 сард 6 сард бэлдэх юм бол дараад нь илүү хүн дээр бид нар хохирол амсах байх шүү л гэсэн санаалтай. За энэ удаагийн ярилцлагыг хойлоо энэ үрээд өндөрлөө. Тэгээд хамгийн чухал нь үгээр бизнес аж ахуй нэгжүүд ялангуяа баримжаагүй байгаа эсвэл багц чадхгүй баримжаа өгсөн байх гэж найдаж байна. Тэгээд ямар ч шиг энэ удаагийн ярилцлагыг хойлоо энэ үрээд өндөрлөө.